Оо бурхан минь ээ тэнгэрлэг аав минь танд бид нар баярлаа. Бид нар энэ цагийг өгсөн талархыг тэгээ энэ цаг мөчид та бид нарт та бидний хэрхэн амьдарч хэрхэн үр хүүхдүүдэд хүмүүжүүлэх талаар үгөө өгөөрэй гэж хуучин. Тийм ээ эцэгчүүдэд та яг номонд хэлсэн байдаг эцэгчүүдийг та үр хүүхдүүдэд хүндэл гэж хэлсэн байдаг. Хүүхдүүдэд хүндэл гэсэн. А хүүхдүүдийг ч юм уу итгэлгээ хүндэл гэсэн байдаг. Тэгвэл та нар урт наслаа гэж манай 10 тушаалтаа өгсөн байна. Хүүхдүүдэд бүр уурлуул гэсэн. Тэгэхээр бид нэр их эцгийн үр хүүхдийн харьцаа, эмээ өвөө нарын харьцаа бид нар цаашд ямар байх ёстой вэ гэдэг талаар өнөөдөр зөвхөн баатар маань бид нарт хичээл орох гэж байгаа. Тэр та түүнтэй хамт байдгийн хувьд түүнд үгийн сонголтын хамгийн онцсон сайн үг сургаалыг түүнтэй хамт бидэнд өгөөрэй гэж гуйж байна. Тийм ээ эцэг минь танд баярлалаа. Үргэлж биднэрт үгөө өгч байдаг. Биднэртээ үргэлж хамт байдаг байлаа. Таны ариун сүнс биднийг үргэлж удирдах байдаг. Зал чиглүүлж байдаг. Баярлалаа. Энэ бүхэнд би эзэн Есүсийн нэрээр талархан залбингуулаа. Амен. Амен. За баярлалаа пастраа. За миний артиклэх уу. За тэгээ тэгэхээр өнөөдөр бид нар хоёр сэдвийг ярих гэж тохирсон байгаа. Нэгдүгээр нь болохоор хямрал зөрчил, за дараагийн нь болохоор хүүхэд гэсэн энэ сэдвээр ярина. Тэгээд өмнөхөө бодвол арай урт хугацаанд цаг 30 минут буюу 90 минут ингээд ярих гэж тохирсон байгаа. За тэгээд хямрал зөрчил гэдэг сэдвээс эхлэх юм тийм. Тэгэхээр энэ зөрчил маргаан гэдэг бол одоо гэр бүл болгонд байдаг хэвийн одоо үзэгдэл асуудал. Яа тэгэхээр энэ чи хоёр өөр хүн хоёр давтагдшгүй бурхны бүхэн бол хүний хоёр өөр байд хоёр нь ер нь хүн болгоны нэг өөр байжаар бүтээсэн хүн байтугай цасан ширхгийг хүртэл тийм ээ янз бүрийн одоо өөр өөр дизайн загвартайгаар бүтээсэн байдаг шиг хүн болгон адилгүй учраас энд гэр бүл үүсгэж байгаа хосууд бол хоёр өөр хүн учраас асуудалт хоёр өөр өөр ханддаг санал зөрөх маргах тийм ийм асуудал байх нь нормал хэвийн үзэгдлээ гэхдээ энэ нөгөө зургийг харуулах байх тийм за тийм За тэгээд хэрвээ боломжтой бол та нар маань бас камера өгчөөрэй бас би та нарынхаа нүүр царайг бид нэр хараад яривал боломжгүй бол зүгээрээ. За би тэгээд тэр зөрчил, хямрал одоо маргаан гэсэн сэдвээр ярьж байгаа учраас за би та нартаа бас нэг пастра бид нар юу шеэр хийж болох вэ? Screen share. За. За би танд нэг зураг үзүүлэх гэсэн. На бас нэг хідэн сонирхолтой бас бичлэг үзүүлнэ. За юуны түрүүнд ихний ярих чагаа сэдв болвол нөгөө хямрал, наа тэгээ зөрчил, ихний нөхрийн хоорондох зөрчил бо хэрүүл маргааны талаар бид ярьж байгаа. За тийм учраас за яах вэ? За босхийн дараа дээр зураг авч үзлээ те. За тэгэхээр яалтчгүй нөгөө бид нар чи хоёр өөр хүн гэдгээр хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Аливаа асуудалд хоёр өөр өнцгөөс харж байгаа гэдгээр бас хин хүлийн зөвшөөрөх ёстой. Тэгэхээр санал зөрөх те оо маргах мэтгэх энэ асуудал бол гэр бүл оо байдаг хэвийн үүдтэй. А гэхдээ үүнийг оо харин хитүүлээд контрол алдаад те тэр өөр уцаарыг оо бүхнээ илэрхийлэх түрмгийлэл болгож ашиглах юм бол энэ харин байж болохгүй зүйл юм байна. Зүгээр энгийндээ хэлэх юм бол хүн аливаа юманд бухимдах те аливаа юманд санал зөрөх идэвхцэх те дургуйцах одоо тийм зүйл байх нь нормал байхын үүдэл харин тэр бухимдлаа төрмөлд байдлаар те одоо хүчрхийлэл байдлаар өөр уцаараар те одоо хашгирч одоо беби нүгэ том дуурах те ийм байдлаар гадгчлуулах нь энэ бол бас эрүүл бас хорт зуршил энэ төрлөх биш тийм олдмол хорт зуршил гэж үстийм байх. Тэгэхээр аль болох энэс зайлс хийж явах хэрэгтэй юм байна. Тэгэхээр нөгөө зургийг харуулах гэж байна тийм ээ. Наач юм биш. Аа, нөгөө зураг маань хаана байна? За, тэрийг алгасан ч болно дөө. За, тэгээд. За, дараагийн юм дээр шигэрий тийм ээ. Тийм тэгэхээр ууртаар санал зөрөх юм бол байна. А гэхдээ тэрийг тэгж одоо айхтар хашгирах тийм айхтар тийм маргаан болгож амарч чанга дуугар тийм одоо гарах нь бол тийм сайн зүйл биш ээ. Аль болох энэс татгалц хэрэгтэй. Тэгэхээр энэ одоо муу зуршлыг энэ уур уцаарыг те хэрэг хүн хүсэх юм бол хүмүүрг юм даа за би ер нь бол яг ингэдэг те би энэ муухай ааш гаргадаг да би хашгирдаг би том дуурдаг да гэд өөрөө мэдчихэж байгаа бол
бас үүнийгээ өөрчлөхийг хүсэж байгаа бол тийм энэ бол бас менеж хийж болдог, өөрчлөгдөж болдог. Одоо сайн дэвшилттэй байдлаар өөр хуцаарыг одоо хувиргаж болдог ийм одоо арга технологиуд бас хамтдаа суралцсанаа. Тийм тэгээд яхааргүй бид нар чинь нөгөө өөр өөр гэр бүлээс одоо өссөн ертөнцийн үзэх үзэл бодол маань тодорхой юм шиг батлаар өөр бидний одоо юугийн тийм ээ дуртай хөгжим, дуртай кино тэгээ бүх зүйлсүүд нь өөр учраас эхний нөхөр хоёр одоо зөрчилдөх, маргалдах зүйлүүд бол байдаг. Тэгээд яг хөрөө Цэгдмагийн хэлдэг шиг тэр хэрүүл маргаан яг одоо үнэндээ ярих юм бол сүулдэ бол бид тэр бүргээд гал гал бүр асцсан юм шигээд одоо уурсныхаа дараа юуны төлөөч одоо маргалдаад байгаа юм тийм ээ одоо хаанаас ааж эхэлсэн тэгээд тэр хэрүүл маргаан хааш ааж авах гэдэг юм гэдэггүй бүр сүулдэ одоо ноцгүй лхэд одоо танаа хад юу тийм танаа хоёр дахь гурав дахь ахыхын тэдний тэднийх нь найз найзын тэгсэн бидтэй гэж бүр хүнд ч хамаагүй юм болоод хөөрчдөг. Тэгэхээр одоо яг нөгөө яг сэтгэл зүйн талаас би зөвхөн маш энгийн байдлаар нэг зүйлийг бас би хуваалцмаар байна л да. Жишээлбэл хүний уурыг тарих нь дээд тарих, доод тарих гэж байдаг. Тэгэхээр upper of the brain of the downstair brain. Тэгэхээр маш энгийн би олон юм гэж толгой эргүүлэхгүйгээр дээд тарих нь болохоор хүний нөгөө логик тийм ээ ямар нэгэн тийм одоо reasoning буюу одоо учир зөв тийм ээ зөв бурууг одоо ингэж ялгаж харьцуулж тусалдаг одоо тэр логик тал руугаа одоо ажилтдаг хэсэг байдаг. Downstair brain буюу тэр доод тарих нь одоо яг үзүүн шилэн үзүүн дотор байгаа их ойртсон байгаа. Тэр тарих нь болохоор хүний emotion одоо feeling гэж яриад байгаа тийм ээ тэр мэдрэмж оо тэр гутрах, гунэх, ичих ах одоо тэр emotion байдалтай илүү уурлах, уцаарлах, бухимдах энэ одоо feeling тал руугаа илүү хитгтэй байдаг. Тэгээ тэр хоёр тарих маань дээд тарих, доод тарих хоёр маань хоёулаа бие биенээгээ ингэж хоёулаа ингэж холбон ажилдаг. Тэгжиж бид нар одоо жишээлбэл энгийн баш маш бодиттой жишээ. Жишээлбэл би одоо ингэж бид нар гудамжинд одоо байгаль одоо агаард гарч байгаа тэр зэрлэг одоо баага харах юм бол энэ ч одоо ямар сайхан баага вэ? Энэ ч одоо хэдэн килограмтай юм бол өндөр нь хит юм гэж гээд надруу дайрах холуу дайрахгүй болов гэж бид нар одоо тэр логик буюу дээд тахаараа бид нар ер нь шийдэхгүй шүү дээ. Доод эмоц доод тах буюу оо би хурдан би өөрийгөө аврах ёстой. Би хурдан би өөрөөсөө одоо өөрийнхөө амийг аврахын тулд зүгтаах ёстой. Эсвэл би дайрах ёстой. Эсвэл одоо юу гэхээ ийм зүйл хийдэг. Жишээлбэл тэр доод тарих маань хүний амьсгалыг одоо өдөрддөг. Хүн одоо амьсгалахаа боддгоо шүү дээ. За би амьсгалж яах үгүй гэж. Тэрэн шиг. Тэгээ би энэ хоёрын ялгааг юу гэж хэлэх гээд юм хэр хүн уурсан үед дээд тарих маань унтарчдаг юм байна. За манайхаа сонсдоо тий. Хүн уур уцаараар ингээд дүүрсэн үед тэр нөгөө логик, reasoning уучлаарай. Юмэг энэ би зөв юм хийж гэнүү, буруу юм хийж гэнүү гэдэг боддог тэр тарих маань гэрэл нь унтарчдаг. Нэгсэндээ үйлчлэхэ болчдаг. Доод тарих буюу тэр emotes тийм ээ feeling тэр мэдрэмжийг үтэрдэг тарих маань ажиллаад эхэлдэг байна шүү дээ. Тэгэхээр яадаг вэ гэхээр ихэнх үедээ, хийлэх үедээ хүн асар их уур уцаар дотор янз янзын нухаа авир гаргаад янз янзын доромжтой янз янзын одоо үг авир зан гаргасныхаа дараа тэгээ яг нэг гал нь унтраад ирсний дараа нөгөө логик үе дээд тарих нь ажиллаад ирэнгүүт өө би ч одоо юу хийчих вэ? Гэхдээ би ч одоо хана яасан мухад дуучих вэ? Гэхдээ би бол ингэж хийх ингэж одоо үйлдэх юм би үсээгүй юмсан гэж одоо харамсах зүйлүүд нь гарч ирдэг байна. Тэгэхлээр бид нэр одоо яг сэтгэл зүйн талаас нь би юу зөвлөх вэ гэхээр хүн өөртөө одоо бид нарийн ярина л да өөртөө яг тэр нөгөө дээд хэсгийн одоо арх маань ундрах гад ирэх үед тийм ээ бүр ингээд буцлаад хэлбэрхээд байгаа үеиг нь мэдчихэж байгаа болвол нэгдүгээр за юу вэ? Нөгөө нэг ABCD гэдэг арга. За тэрийг ярихаас өмнө би энийг яриад дуусчихъя. Юурээсөө тайм аут авах хэрэгтэй. Тайм аут буюу одоо бид нар мэддэг шүү дээ тийм ээ ямар нэгэн тэмцээн мэмцээн дээр шууд одоо ингээд цаг аваад а юурээсөө ойлаа ингэж яаж ч ингэж маргалдаад юу нэг үр дүнд хүрэхгүй юм бэ? Ямар ч зэн уур хуцаараа жоохон намдаа гатах юм. Тэгэхээр буцалж байгаа усыг тэр одоо юу гэдэг нэг хэсэгтээ жоохон хөргөөтгөх юм. За тэгснийхэн дараа хурж ирэх хэрэгтэй. Тэгэхээр хэтэрхий тэр уур хуцаартаа автна гэдэг бол бид бүгдээрээ мэдэн тээ муу нөлөөтэй, эрүүл мэндэд муу. Тэгэхээр Yale сургуулийн хийсэн судалгаа байдаг. Энэ бол дархлааны системд уур хуцаар маш их муугар нөлөөлдөг. Бидний дархлааг их унгадаг. Тэгээ одоо бол яг ялангуяа нэг вирус нэрсгэсэн байгаа. Энэ цаг үед бол одоо дархлаа шиг хэрэгтэй юм байхгүй байна шүү дээ. Тэгэхээр уур хуцаараа бас менеж хийж тэрнээс холдож тэ сурхнаас бидний дархлаанд бас их сайн байдаг юм байна. Тэгэхээр та нарыг
бас угаасаа мэдж байгаа. Тэгээд аль болох одоо зөрчил маргаан айсан ч гэлээ бид нар тэгж амар бэцэгтэй хурж буцалж бухимдаж тэ арцалдаж одоо юу гэдгийг хашгирч ууралж тэр их сайн нөгөө өвнийх нь биологийн нүднээс тайлбарлахад бид нар яг нөгөө тэр мэдрэмжийн тарих гэдгээр өөрийгөө удирдуулахгүй байх тийм арга замууд бас байдгийн байна л да. Тэгэхээр бид нар энийг хүсэх юм бол тэр яг уур уцаар дэгдэж байгаа үед бид нар энийг одоо талыг нандаач, зогсооч, өөрийгөө болон гэр бүлээ, үр хүүхдүүдийн хань тэр орчин бид нар бас аварч болох нэ. Тэгээд ер нь бол одоо бас юу уур бухимдлыг бас төрүүлдэг вэ гэдэг чинь бас өөрөө нэг асуудал болдог тийм. Тэгэхээр нэгэн тод бид нар чинь гэр бүл болоод 28 жил өнгөрцмөө за бодхоройг гэхэд үерхснээсээ ихдээ ингээ 20 жил болсон. Тэгэхээр энэ хугацаанд ер нь танд байгаад өөр шүү олон тооч байж болно, багт тооч байж болно тийм. Энэ хугацаанд бид нар би бинийгээ бас баггүй гадралгүй болсон тийм. Мань хүн яавал ууралдаг үлээ. За яавал баярладаг үлээ. За юугээд хилчүүл нэг жоохон тийм дими одоо цовчлын би өртчдөг үлээ гэдгээ бид нар өөрсдөө мэддэг. Тэр мэдчихээ давуу талаа бас анхаарч тийм. Одоо ашиглаж явах хэрэгтэй. Тэгээд жишээлх юм бол одоо би бол мэддгийн ингээд юм дими үг хэрэглэх айгүй аюултай байдаг. Нэг удаа бид хоёр ингээд хамтдаа юу яагаад би ажил хөдөлсөхэд тийм нэг байгууллага руу оо сайхан шүү дээ ерөөсөө нөгөө машины таг мань хүний машины тагийг төлөх болсон. Тэгээд нэг зарайд хоёулаа машин цуваад очтол нөгөөх маань яг тэр өдөр юу хийгээд хаацсан байгаа байхгүй. Засвар хийгээд хаацсан. Тэгээд өөр юу юуч байлаа нэг 2-3 газар зорьсон юм маань бүтээгүй. Тэгээд тэр үед би оо ямар бүтгүй юм бэ? Яасан? Бүтмүүтэ өдрвэй гээл те. Би ингэж бодож болно гэхдээ заавал тэрийг илэрхийлэх албагүй байгаа байхгүй. Яагаад тэгээд тгээ хэлчихээр л мань хүний тэр нөгөө нэг юм өөрчлөлт байхгүй юу? Тийм тэгэхээр иймэрхүү би бинийгээ одоо мэдчихтэй бид нар мэдээд мэдсээр ижиж заавал тийм үгийг болгас айлуулах унгаахгүй байх. Тэр би бинийгээ мэдж байгаа давуу талаа бас ашиглах зүгээрээ. За тэгээд ер нь бол уур утаар олон шалтгаантай гэж тий. За дими одоо буруу зөрүү ууралдаг зүйлийг оролдох юм бол уурлах нь байна. Ажилхан манай хүний үг чсэн намайг тий. Одоо буруу зөрүү хэлэх юм бол бас л миний уур чинь тий. Хүн болгон гэр бүл болгон өөр тий. За тэгээд бас өөр шалтгаантай байдаг. Өөрөөрлөж надад хуримтлагдсан олон асуудал давхарсаар байгаа. Тэгээд нэг л нэг жоохон зөрчил болоход л тийм дэлбэрч гардаг тийм. Тэгэхээр энэ шалтгаануудыг бид нараас аягүй сайн ойлгож байх хэрэгтэй. Тэгэхээр ихэнхдээ уур уцаар харагдж байгаа тэр өнцгөөсөө давсан доошо маш олон бас асуудал байдаг юм байлээ шүү. Тэр зураг бас уунд байгаа шүү тийм. Тийм. За бид тэр зургийг хараах юм. За за нэг зураг харагдчихна жишээ хийсэн юм аа харна нэг шир хийхээл оо за одоо гарч ич за манайхан энийг харж байна энэ зургийг за харж байгаа те энэ angle гэсэн байгаа те за энэ болохоор нөгөө айсберг байхгүй айсберг гэдэг нөгөө мөсн одоо мөс юм да далаа дээр ингэж явж байгаа. Ингээд энэ далаа дээр гарсан байгаа тэр хэсэг нь болохоор нэг жоохон хэсэг уур уцаар гэж байгаа. Тийм мөсн уул юм. Энэ анхаад яг тэр уур уцаар нь гэж яг харагдж байгаа боловч хэрэв бид нар ингээд яг далаа гүн гүнзгий цаад уур уцаарын дотор байгаа зүйлсийг хэрвээ харах юм бол зөндөө олон утга учир одоо шалтгаан байгаа. Жишээлбэл одоо энэ дээр sadness одоо гонгэлсэн disappointment тийм lonely ганцаардсан overwhelmed одоо маш их одоо зүйл ихэд ачаал авсаар байгаа сүйдээ бүр ингээд ядарсан туйлдсан ба ямарваа нэгэн байдлаас болж уучлаарай ямарваа нэгэн байдлаас болж одоо ичсэн тийм эвгүй байдалд орсон эсвэл одоо янз янзын шарх авсан за тэгээд ингээд яриад л дурдаад байгаа гэж зөндөө юм байгаа байхгүй тийм одоо одоо юу гэдэг стрессцэн одоо тэгээд эсвэл одоо ял үүссэн гэдэг би гэхлээр манайхан би хамгийн гол нь бит хоёр юу хэлэх гээд юм хэр уур уцаарын цаана маш олон зүйлсүүд одоо ингэж байдгийм байна. Маш олон зүйл байдгийм байна. Тэгээд үүнийг ойлгохын тулд эхний нөхөр хоёрын зүгээс тий бивинтгаа ярилцах хэрэгтэй. Тэг мэдээж энэ бивинтгаа ярилцсан гэхээр маш ингээ одоо хин ч ярилцж шлэг. Үгүй зүгээр нэг тийм ярилцах хэлэхгүй. Тэгээд үүнтэй холбоо би нөгөө empathy sympathy ярил болох уу тий. За. За тэгээд юу яа манайхан
би энийг зогсоогоод та нартай бас нэг маш чухал нэг нэг богинохоо 1 минут 30 секундын видео үзүүлэх гэсэн юм аа. За тэгээд энэ болохоор ямар учиртай гэж бодож байна тийм. Ямар учиртай бичлэг вэ гэхээр бид нар хоорондоо яаж ярилцах юм бэ? Нэг маань түрүү харлаа штэ. Өөр уцаар гэдэг юм жижигхэн тухайцсан байгаа тэр юмны цаана ямар олон асуудал байд юм бэ? Тэгвэл би яаж би энэ хүнд туслах вэ? Би яаж энэ хүний тэр асуудалтай байгаа тэр зүйлийг нь би сонсох вэ тий? Тэгээд энэ дээр энэ сэтгэл зүйчдийн одоо яг ашигладаг юм хоёр онд байд юм байна л да. Empathy, sympathy гэдэг. За. Тэгээд энийг хамтдаа харъя суралцъя бүгдээ. За тэгээд энэ empathy буюу за би бас айгуу юу асаа монголоор бас их аль болох оновчтойгоор болохыг хүссэн. Англи дээр болохоор монгол дээр болохоор өөрийгөө бусдын оронд тавьж чадах одоо байдал гэж байна. Тэ мэ? Болор толийн орчуулга empathy гэдэг үг. Sympathy гэдэг үг нь болохоор маш олон утга байгаа. Тэгээ энэ дотроос надад бол хамгийн тохиромжтой үг нь болохоор одоо энэ таарах, тохируулах гэсэн утгаараа оруулах зүгээр юм байна. За цөмөрөө тэгээд энэ empathy, sympathy гэдэг хоёр байдлаар хэрхэн яаж бие биентэйгээ харьцах вэ? Сонсох вэ? За энийг цөмөрөө харцгаая. Тэгээ та бас бодоорой. Би яг ихэнхдээ одоо хостоо, нөхөртөө ихэнхдээ empathy байдлаар ханддаг юм байна уу? Sympathy байдлаар ханддаг юм байна уу гэдэг эндээс асууж харъгч. Чигээрээ. За англи хэл дээр байгаа гэхдээ гэсгээс очиж. Би гэсгээс зогсоогоод орчуулга явуучна. За. Дууны яадаг юм бэ? За хөлөж аваа. So what is empathy? Оо за, орлоо. Okay. За. Empathy. And why is it very different than sympathy? За, empathy, sympathy хоёр бол үнэхээр бие биенээсээ маш том ялгаатай. Empathy fuels connection. Empathy бол бие биентэйгээ ингэж холбогддог, connect хийдэг. Бие биентэйгээ ингэж холбогддог. Sympathy drives disconnection. Sympathy бол тэр холбоосыг биенээсээ салгадаг. Empathy, it's very interesting. Teresa Wiseman is a nursing scholar who studied professions, very diverse professions where empathy is relevant and came up with four qualities of empathy. За тэгээд empathy гэдэг зүйлэн дээр одоо дөрвөн янзын зүйлийг одоо яг онцгойлон гаргаж ирсэн байна. За тэгээд зөвмөр хараад empathy гэдэг нь бол одоо энэ жижигхэн баагаар одоо илэрхийлж байгаа. Нэгсэндөө бидний хүсэж байгаа зүйл. Тэгэхээр баага бол одоо бидний найз гэсэн үг. Perspective taking. The ability to take the perspective of another person. Тэгэхээр нэгдүгээрт нь бол одоо жишээлбэл миний хань одоо янз янзын одоо асуудалтай, проблемтай байх юм бол би яаж сонсох ёстой вэ гэхээр тэгхгүй яасан, ингэхгүй яасан гэхээс илүүтэйгээр тэр өөрийнх нь тэр зовлон, тэр өөрийнх нь тэр бэрхшээлийн яаж ихээр ямар нэг юм тийм шүүлтүргүйгээр, ямар нэг юм тийм одоо юу гэдэг юм шүүхгүйгээр би аваад өөртөөгөө би шингээж оруулж байгаа байхгүй. Өөртөө би шингээж орж иж байгаа. Person or recognize their perspective as their truth, staying out of judgment. Тэгээ judgment те ямар нэг юм шүүхгүй. Not easy when you enjoy it as much as most of us do. Recognizing emotion in other people and then communicating that. Тэгээд яг хөөгд ерөөсөө маш энгийн дээр ерөөсөө empathy гэдэг бол ерөөсөө тэр зүрхний тийм ээ сэтгэлийн мэдрэмжийг хэлж байгаа. Sympathy гэдэг нь болохоор тэр дархинд орж байгаа зүйлс. Тэгэхээр ихнэн нөхрийн хооронд бид нар бие биенээ харилцан ярихдаа бие биенээ сонсохдоо тэр зүрхэн дотроосоо бид нар сонсох хэрэгтэй. Зүрхнээсээ бид нар холбогдох хэрэгтэй юм аа. Empathy is feeling with people. Энэ яг хэлж штэ энэ бол хамгийн гоё ишлүүд одоо юу өгүүлбэрийн тодорхойлолт нь тийм ээ. Нөгөө хүнийхээ мэдэрж байгаа мэдрэмжийг хамт мэдрэхийг хэлнэ гэж байгаа хгүй empathy гэдэг нь. And to me I always think of empathy as this kind of sacred space. За одоо жишээ хэлж байна. Someone's kind of in a deep hole. За хин нэгэн хүн одоо ингээд тэр хэцүү байдал, дарамттай, стресстэй, depressedтэй, уур уцаартай тийм ээ хани жил маань ингээд энэ хэцүү харанхуй дотор нөхөн дотор орсон бай гэж бодъё. And they shout out from the bottom and they say I'm stuck. It's stuck. За би гаччихлаа. Энд чи харанхуй байна. I'm overwhelmed. Надад одоо маш их бэрхшээлтэй, хэцүү байна, хүнд байна. And then we look and we say, "Hey, I'm down." Тэгэнгүүт нөгөө empathy-г яадаг гэхэд ямар сонсолт өгвөл доошогоо нөгөө хүнийхээ яг төвшин дээр очоод I know what it's like down here. Чиний мэдэрч байгаа би бас би мэдэрч байна аа.
би мэднэ. And you're not alone. Чи ганцаараа биш шүү. Sympathy is. Харин одоо нөгөө ийм байдлаар битгий хөсөөд байгаа гэдэг. Sympathy болохоор яа гэдэг вэ? Ийм байдлаар харцах хэрэггүй гэх юм байна. За, sympathy нь болохоор одоо энэ ямаагаар илэрхийлж байгаа. Оо. It's bad, aha. Оо, хэцүү байна да, тий? Яа. No. You want a sandwich? Чи яг хоо талах идэхгүй гээл тий. Сандвич идэхгүй гээл. Empathy is a choice and it's a vulnerable choice. Тэгэхээр empathy гэдэг бол тэр хүн өөрөө сонголтыг хийж байгаа хэрэг. Vulnerable гэдэг нь болохоор яг тийм үнэн сэтгэлээсээ, жинхнээсээ, зүрхнээсээ тэр юусе хань ичлээ би сонсъё гэсэн тийм сонголт юм. Энээр хэлэхэд тэр нөгөө гөрөөсөн штэ тий одоо sympathy гэдэг аа тэр яаж юм гэхээр одоо надад асуудлаа хэлэнгүүт айгүй хурдан хасах гэдэг. Оо яс, that's it. Яг үнэ. Оо чи ийм асуудалд орсон юм байна. Тэгвэл дараагийнх нь ийм гарцсан гэж болно шүү дээ. Чи ингээм юм уу харагдана бас. Тий. Наа цөмөр харна. To connect with you, I have to connect with something in myself that knows that feeling. Тэгэхээр empathy гэдэг нь яаж холбогддог вэ гэвэл тэр хүний зовлон, тэр хүний одоо хань ижлийнхэн тэр хэцүү байгаа зүйлийг өөртөө бас тохиолдсон хэцүү байдалтайгаа хамт уялдуулж холбож аа чи бас миний хань хэцүү юм байна да. Харин ойлгож байна аа би бас ойлгож юм би мэдэрч байна гэж одоо тэр холбогд одоо тэр connection-ыг хэлж байгаа. Rarely if ever does an empathic response begin with at least. I had a yeah. And we do it all the time because you know what? Someone just shared something with us that's incredibly painful and we're trying to silver lining it. I don't think that's a verb. За тэгэхээр тэр sympathy гэдэг нь болохоор яа гэвэл ямартай ч ямар ч байсан гэд одоо цөмөр харна тэр ялгааг нь маш том ялгаа харагдана. But I'm using it as one. We're trying to put the silver lining around it. So I had a miscarriage. За хэлж штэ тэ маш ийг одоо хүүхдээ зултчихлаа гэж хэлж штэ одоо хүн маш зовлонтой хүүхдээ зултчихлаа. Тэгээ зов сэтгэлийнхаа зовлон хилэнгүүд. At least you know you can get pregnant. Ямар байсан ямар тач чи дахиж жимсэн болж болно доо. Одоо энэ мэдээлэл одоо ямар байдлаар тусвах юм бол тийм ээ. Гих мгих ийм одоо жишээгээр. I think my marriage is falling apart. Миний гэр бол одоо бараг салах юм шиг байна гэж одоо найздаа хэлэнгүүд. At least you have a marriage. Ямар ч юм чи салаагүй л байна штэ. Одоо хондоо гэж байхгүй. John's getting kicked out of school. Хүүгээ хэлж байгаа хгүй миний хүү хичээлдээ маш муу ан сургуулнаас одоо хөөгччлөө гэд хэлж байгаа. At least Sarah is an A student. Ямар та чиний охин Сара ч онц суртгийн да. But one of the things we do sometimes in the face of very difficult conversations is we try to make things better. If I Тэгэхээр энэ их гоё үг. Яг нөгөө цэглмагийн хэлдэг шиг тэр хэцүү байгаа үед хань ижил нэг надад хэцүү байна гэд хэлэнгүүт нөгөө sympathy болохоор аль болох засах гадаг. Юусе аль болох хурдан төрхөн юусе гэж засах гал. А гэтэл empathy буюу одоо баагаар илэрхийлж байгаа энэ empathy гэдэг нь яадаг вэ гэхээр share something with you that's very difficult. I'd rather you say I don't even know what to say right now. I'm just so glad you told me. Яг юу хэлэхээ би сайн мэдэхгүй байна. Надад хариулт байхгүй. Гэхдээ чи надад сэтгэлээ нээж хэлсэн чинь баярлаа. Because the truth is rarely in a response makes something better. Яг үнэ. What makes something better is connection. Яг энэ доктор юу гэж хэлсэн мэхвэл яг үнэндээ би энтэйсэн санал нэг чинь юу гэвэл ямар нэгэн хэцүү бэрхшээлтэй ийм асуудалд ер нь зөв хариултыг өгсөн ч ер нь дийлэнхтэй дандаа бол биш л та ихтэй дийлэнхтэй одоо тус болтгоо. Тэрний хооронд сэтгэлээсээ зүрхнээсээ одоо яг сонсох зүрхнээсээ тэр холбогдлыг одоо хэлнэ. Тийм бол empathy, sympathy хоёрын ялгаа нэг юм аа. За. Аминь гэж тавьчих. За миний төгсөлгөө. За тэгэхээр энэ болохоор хоёр өөр хүн биш те биднээс гардаг хоёр өөр гарч бол хоёр өөр арамшин байгаа байхгүй. Нэг нь одоо ингээл тэр хүн яагаад уурлаад байгаа юм цаанд байгаа том асуудал байж гэн те тэрийг ингээд илэрхийлнэ гэдэг маань өөр айгүй сайн хэрэг хоорондоо ярилцж гэн. Тэгэхэд нэг нь одоо сонсох чадварын тухай ийм empathy sympathy гэж хоёр өөр одоо байдлаар харуулж яана л та. Тэгэхээр саний жишээ бол ингээд хүүхдээр ахуулсан одоо үзүүлж байгаа жишээ боловч бидний амьдрал бас иймэрхүү зүйлүүд айгүйх тохиолдож. Жишээлхэн бол би өөр дээр
хуалцаад ингээд Америкт ирээд бид нар ч яг энэ бас монголчууд байхгүй тэгэл айгүй тийм хэцүү байдалтай байдаг байсан. Тэгээ миний англи нэг сайн биш. Тэгэл мань хүн бүх юм ингээд хариуцаал аваад явна. Тэгээ тэгэл яг л надад айгүйх тийм нэг үеийнхаа хүмүүстэй ярилцах тийм одоо боломж айгүй хомс учраас айсыг айл жоохон сэтгэл готролд орчихгүй байдаг байсан. Тэгэл айгүйх хүнд нь би ингээд хурааж хурааж байгаа тэгэл тэр маань нэг өдөр ингээд дэлгэрэл мань хүнд тэгэл ярина. Тэг би одоо ингээд 5 настай хүүхдийн англи хэлээр ингээд нийгэмтэй чи харьцах уу гэж уурлаа тий. Тэгэл тэр бухимдж байгаа маань жишээлх юм бол яг одоо юм боогод Монгол буцъя гэдэг би хариултыг авахыг хүсээд байгаа даа тэгж бухимдаад байгаа хэрэг ерөөсөө биш шүү дээ тий. Би тэрийг бол та нар бид нар хүсгүүл байгаа ингээд царсан зорилгоо мэдээж биелүүлэл хамтдаа л одоо зүтгийг л мэдээж ирүүл ухаантай үед бол тэгжэл бодож байгаа. За бухимдж байгаа шалтгаанууд нь янз бүр байлаа гэж бодоход яг мэн хүн чийлбэл яг миний төвшөнд очиод надад заагаад авах штэ даа чи одоо ингэ тэгвэл одоо англи хэл ингэ сайжруулах та ингэлдэ тэгэлдэ гэх юм арга зам заагаад авах та сонирм бишэд юм байна л да яг миний төвшөнд ирээд намайг сонсоод тийм ээ би яг ийм байхыг одоо мэднэ энэ ч одоо айгүй хэцүү тийм чамаг ийм байдалтай байгаад одоо маш харамсаж байна одоо уучлаарай ч гэдэг юм уу тийм ингээд нэг гой сэтгэл засаад ямар нэг арга хэмжээ шууд авахыг бид нар хүсэж байдаг ингээд явахыг тэр баага буюу тийм empathy гэдэг ааш тийм. Тэгээ тийм байдал одоо бидний хин нэгэнд маань хэрэгтэй байдığım байна л та. Тэгээ энэ заавал юм битэн ч биш хэрэгтэй ч биш яг адилхан бид нэгийгээ сонсох яг тэр ижил төвшөнд очих тийм сэтгэл санаагаар дэмжих гэдэг маань ийм ялгаатай зүйл байдığım байна. Тэгэхээр тэр заавар даал заагаал за тийм сул тагаал тал байгаал нөгөө тал нэм даа тал байна ш тэгээл горн хилээд байгаа тэр зүйл маань харилцааг улам холдуулдаг харин яг нэг ижил төвшөнд очиод ингээд яг тэр байгаа байдлын хамтдаа мэдэрхэн харилцааг улам илүү нийлүүлдэг гэж энэ онлын дав яриад байгаа байхгүй. Тэгэхээр бид нэгнийгээ сонсох тал дээр айгүй хүлээцтэй тий. Айгүй төвчээртэй ингэж сонсох юм байна гэдэг бид энэ жишээс ойлгож байна. Ханаа нэг биний юм үзүүлээ тий. Тэгэхээр яг үүнтэй холбогдуулаад нөгөө нэг би нэг ихний зураг үзүүлж чадгаа одоо би үзүүлээ. Тэр нь ямар зураг вэ гэхээр нөгөө бид нар чинь бүгдээрээ л одоо юу шүү дээ. Өөр өөр одоо тань би томруулах юм. Perspective тийм. Э өөр өөр үзэл бодолтой, өөр өөр ертөнцийг үзэх үзэл бодолтой. За тийм учраас би нэг хөөрхөн энгийн зураг үзүүлье. За бүгдээрээ. Манайха энэ зургийг харж байна уу? За тийм тийм 6 энэ ч болохоор ингэ 6 гэж тоо нөгөө төлх хүн болохоор 9 гэж тавьсан байгаа. Энд чинь 9 л байна штэ гэдэг. А тэгэнгүүт энтлийн зүүн талын үнэ болохоор эн чинь 6 байна гэдэг. Тэгээ яг үндэ хэлэхэд энэ хүний хэлж байгаач зөв. А баруун талын хэлж байгаа хүнийх нь ч зөв байхгүй. Англиар маш энгийнээр их гоёлцсон байна шүү дээ. Just because you're right does not mean I'm wrong. You just haven't seen life from my side гэж. Тэгэхээр яг энэ perspective буюу энэ одоо үзэл бодлыг илэрхийлэх ёстой. Жишээлбэл би чинь эрэгтэй хүн шүү дээ. Би 1000 одоо бясалгал хийгээд би эмэгтэй хүн болчих чадахгүй шүү дээ. Тэгэхээр би яа юу хэлэх гэдэг вэ гэхээр яг үүнтэй ижилхэн миний хань цэвэлмэй бол эмэгтэй хүн. Тийм учраас бид хоёр ертөнцийг өөр өөр өнцгөөс харнаа. Тийм учраас хүлээждэгээр аль альныхаа үзэл бодлыг тийм ээ үнэлж, аль альныхаа үзэл бодлыг хүндэлж одоо сонсох нь бол маш чухал аа. Тэгээд нэг юм зүрэг байт юм билэ. Одоо зүрж, ууралж, зэрэг инээ хосоодын хойд тий. Зүрж, ууралж, зэрэг инээ. Тэгэхээр энэ дээр юу их чухал вэ гэхээр би биендээ бас тэр бухимдах тий. Тэр боломжноос бид нар олох хэрэгтэй юм билэ. Яа гэвэл хөрхи айгүй олон юм ингээл оалцсан л явж байгаа. Тэм учраас бухимдах боломжийг олох хэрэгтэй гэхтээ нөгөө орилж хашгараад тий. Яг тийм болоод ирэх юм бол тэр бол буруу. Тэр зүйлээс бид нар өөрсдөө айлуулах холболж явах хэрэгтэй. Тэгэхээр яаж тэр зүйлээс бид нар өөрсдөө аврах вэ? Яаж одоо тэр амар ингээл хэлбрээл нөгөө хашгараад ориллоод буруу зөрүү үг хэлээд тий. Тэр чинь нөгөө бид нар ямар ч тийм толгойдоо нөгөө reasoning гэдэг маань ажиллахгүйгээр яг feeling-дээ цэвэр автагдуулаад ингээд юм хийж байгаа. Эндээс болж айгүй болгон хүчээр хийлээл юу гэдэг нь сүрг үр дагавар харамсал байна шүү дээ. Тийм учраас энэс яаж бид нар зайлсхийх хэрэгтэй вэ? Нэгийг яг сонс бухимдлаа илэрхийлэх боломжийг олох. Нэг нь
бүхэнд би хат нөгөөдх нь зүг зүгээр гаргаж заавал зэрэгтэй жуулаад авах хэрэг байхгүй тий. Яг хөө чимээг сайхан сонсоод ялангуяа эрэгтэй хүний хувьд эмэгтэй хүнийг л тавгүй нэг л аа шарамшин олдохгүй нэг л ингэж байвал тэр бүхэндх боломжийн бас сайхан олох хэрэгтэй. За бүхэндж байгаа хүний хувьд ямар аргыг илэрхийлж тэр нөгөө муухай байдал авахгүй байхаас сэргийлэх вэ гэхээр энэ ABCD гэд тий. Энэ их энгийн бид нар санжаа ялангуяа бид нар нөгөө монголчууд ч их энгийн юмд их тийм амар наривчлалтай ханддаггүй мэддэг юм шиг мөртлөө бас амьдрал дээр хэрэгжүүлдэггүй. Гэтэ энэ манас хэрэгжүүлээд эхлэх юм бол айгүйх тус болдог ийм зүйлүүд байдаг юм байна. Тэгээд энэ anger management дээр A B C D E гэсэн юм таван хэсгийн яг юм дараалтай 10 байдаг юм байна. Дэмний хамтдаа өнөөдөр бас бас уртад явчих. Тэгэхээр A гэдэг нь юу гэж байгаа вэ гэхээр awareness тийм мэдрэх гэсэн үг. Мэдрэмж гэдэг бол ер нь маш чухал зүйл. За би ер нь л миний яг уур бол дээд цагтаа хүрээд тань да. За миний ер нь жоон би хитрээд тань да. Тэрийг өөрөө хүм аюугаа мэдэрч явах хэрэгтэй. Хүн мэддэг байхгүй яг үнэхээр мэднэ. Гэтэ мэдэрсэн мөртөө тэрийг тоодох байхгүй. Тэрийг тоохгүйгээр тэр зураасыг өнгөрөөчдөг. Тэгэхээр тэр зураасыг өнгөрсөн тохиолдолд цаашаа батарч авахд бол маш хэцүү болно. Тэгэхээр ер нь бол та нар бид нар одоо бид бүгдээрээ тийм бит хоёрс яг адилхан. Яг тэр зураасанда хүрээл ирэх юм бол аа за ер нь окей. За би ер нь болох хэрэгтэй мэн тайм аут хийх хэрэгтэй мэн тэ тэрийг мэдрэн гэдэг бол хамгийн түрүүнд их чухал. Тэгээ юм гэдэг чинь нөгөө дагуул зуршлаар бас би болдог эхлийн нэг хоёр удаа хийцүү дараа нь өөргөө татаад ахаар сурдаг болно тэ. Тэгэхээр яг тэр awareness буюу яг за би хэтрээд байна гэдэг мэдчихэж байгаа үед бол яг таслан тасаар сурах хэрэгтэй. Тэгээ дээрэс нь дараагийнх нь би нь болохоор breathe. Тийм, би энэ болохоор breathe буюу амьсгална. За би тэгээ та нартаа нөгөө биш нөгөө мэрэгжлийн сэтгэл зүйч учраас энгийн жишээнүүдийг маш гоё coping skill зааж өгье. За хамгийн энгийн зүйл энийг бол одоо энийг бол butterfly hug гэдэг юм. А эмгтээчүү та нар мандсан гэртэйч болно, ирчүүч хийж болно. За ингээс ахаа ингэж яг өөрхөн гараа ингэж бариад, тээчэн дээр ингэж тавиад, а тэгэнгүүтээ юуроос зөөлөх чангаш. Өөрхөн сайхан ингэж энэ тээчэн дээр ингэж зөөлөн ингэж tap буюу ингэж цохино. За ингэж цохиж байгаа үедээ хамраараа одоо амьсгав нэг хүчрэхийг хүчтэй авах шаардлагагүй. Авлаа. За гол зүйл нь юу вэ? Авсныхаа дараа цойжлно, lock in. За нэг секунд, 2 секунд бариа. Тэгээд амаараа гаргаа шүү. За би харуулъя. За яа танартаа. За ингэ сайхан цоглоо. Авлаа. За энэ бол маш сайн. За энийг зөвмөр нэг сайхан 10 удаа хийн. Яг нөгөө бухимдж байгаа үе шүү дээ. Бухимдаалагстаа нэгэл аа гэхэл одоо нэгдүгürt нь awareness авлаа тий. Awareness сам ер нь надад хийгүү болоод ирлээ. Өрөөндөө орлоо. Эсвэл галтхан юу балкон дээр гардаг ч юм уу. Аа тэгээ сайхан өөрийнхөө цэсэн дээрээ цохоо. Би буюу breathe. Тийм би буюу breathe. Хамраараа амьсга авлаа, чойжлоо, амаараа гаргана. За си буюу counting. Хаваасаа. За хүлээж аваа. Би дахиад нэг. Дахиад хийе гэдэг. Аа за энийг болохоор angel hug гэдэг юм. Одоо angel hug. За энэ нь болохоор butterfly hug тий. За энэ нь болохоор angel hug. За энэ нь болохоор бүр ингэж гараа гэж эрхүү ураагаараа чойшлохгүйгээр яг мөрнийхөө нэгэ доор зэрэгцээ аваач. За тэгэнгүүтээ өөрийгөө жаахан tapping баруун зүүн тийш байгаа. За би нөгөө бас нэг өөрийгөө тайвшруулж байна. Тий, өөрийгөө тайвшруулж байгаа. Яг үнэ. Өөрөө өөрийгөө ингэ тайвшруулаад за тэг гүнзгий амьсгалаа зүгээр авах нь шүү дээ. Чойжлоо. Амаараа гаргалаа. Аа тэгээ бүр нарийн юм байна манайхаа айгуу гоё. За ингээд авч явгуута цүлдээ яадаг вэ гэхээр гүнзгий амьсгаа авах үедээ дандаа сайхан игрэг юм бодно. Игрэг энерг. Аа сайхан та өөрийнхөө ижигээ те ээжигээ бодож байна. Бид ч одоо хайр нутаг амьдарч байгаа. Би бол ээжтэй хайртай хүн баггүй. Тэгээд би заримдаа ээжтэй тоглоо гэдэг ээжээ таны сайхан зулааг нэг сайхан үнэрлэх юмсан. Айгуу ээжгээ би ч одоо ээжгээ хараг их олон жил болж байна. Аа сайхан тийм игрэг энергтэй юм сайхан бодож оруулна. За тэгээд чойжлол гаргахдаа сүрг энерги сүрг энерги зумаар гарна гэсэн үг шүү. За яа. За маш энгийн юм хоёр одоо coping skill заалаа. За тэгээд эн чин A B C дараагийнх нь болохоор D буюу distance тийм D буюу distance гэдэг нь маш энгийн өөрийгөө нөө зайга хотуулна гэсэн үг тийм ээ. Жохон зайга авчих. Эхний нөхөр бай бие одоо маргалдаа жохон ингэ дэлбэрчгээл тийм ээ. Асчгаал байгаа болоод яах нь. За хоёлоо бие удаа жохон зай авъя. Гэхдээ нэг гоё юм байгаа. Заавалч буцаж ирнэ. Буцаж ирнэ. Гэхдээ буцаж ирэхдээ хоо чи яасан хаана нэг юм багчаа шүү дээ. Цаахан тайвширсныхаа дараа буцаж ирнэ. Бид нар яадаг вэ? Тайвшрангууд дээдх тарих маань асаж эхлэн нь шүү дээ. Тэ гэрэл нь асна. Уурлаад ирэнгүүд дээдх тарих маань гэрэл нь унтарч ин. Ямар ч одоо ажиллагаагүй болчихно. За тэгээд
сайхан дайлсрсныхаа дараа express буюу оо yes илэрхийлээ. За тэгээд e буюу express, express гэж чи өөр өөргө илэрхийлнэ гэсэн байхгүй. За хань минь ээ одоо ийм юм болоод байна. Тэгэнгүүт нөгөө түрүүн битэр хэлдэг чинь empathy. За нөхөр нэгэд одоо сайхан ярингууд эхнэр нь яг empathy байдлаар сонсох нь хэрэгтэй шүү дээ. А чи тэгээ ингэхгүй яасан юм? А дээр нэмэх нь бэ? Тэнцүү үйгэр гэж юусоо ярихгүй байх нь шүү дээ, тийм үү? Ямар ч тийм хариулт хэрэггүй. Ямар ч тийм түлхүүр хэрэггүй. Ямар ч тийм засах хэрэггүй. Нүхийг заавууж бүглэх хэрэггүй. Зүгээр сайхан сонс. Аа. Харин тийм байна. Өө тийм байна. Аа тийм байна шүү дээ. Ингээ сайхан яг тэгтэй гоё гоё ингэж хийгээд те бие биетэй холбоотой. За тэгэнгүүт одоо за хэн одоо би ярий. Миний зүгээс би ингэж бодож байна. Тэнгүүд нөхөр хүн яах нь вэ? Оо за. За би сонсно. Окей. За ингэж авах нь шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ аргыг сайхан хэрэглээд нөгөө хашгардаг, оролцох те тэр байдлыг юусэн тассан зогсоох хэрэгтэй. Бидний өөрөө санал нийлж хэрэг хүлэн зөвшөөрчөл юм хэрэггүй. Тэгээд энэ бол бидний амьдралд огт байдаггүй зүйл гэж бас хэлж болохгүй ээ. Байдаг. Байхгүй. Байх хэрэгтэй. Тэр энэ бол төрөх зүйл биш. Энэ бол олдмол хорт муу зуршил байгаа байхгүй. Тэгэхээр энэ хашгардаг, оролцдог би бинь рүүгээ гэж аимшигтай хэрэлддэг энэ байдлыг зогсоохын тулд ийм аргуудыг бид нэр хэрэгжүүлж байгаа маа. Тэгээд ялангуяа би хүүхдүүд рүүгээ айгуух ингээд уурлах гэдэг байхгүй. Айгуур том том дуурал ойлгох. Тийм тийм. Ингээд хашгирах гал байдаг тий. Тэр үед нөхөр маань айгуух юм байдаг. За тийг чи гарчаа дэр гэж ингээд тэр үед нь яг ингээд өөрийгөө өөртөө яг таслаад тэр чинь нөгөө яг миний бас л бэ байх болсон доод тэр бүх филэнд багтаал ингээд байж байгаа. Тэгээд тэр нөхрийн хан тэр хилж байгаа харуулж байгаа чи хитрээд байшгүй гэдэг юм айгүй сайн хүлээж аваад тэгээд ер нь гараад тэгээд яг энэ скилүүдийг хийхэд айгүй хэрэг болдог байхгүй. Тэгээд энэ бол айгүй чухал энгийн юм шиг мөртлөө биднэрт айгүй хэрэгтэй юм зүйл гэдэг юм байна. За ингээд бүгдээрээ аль болох гэд би бинэргээ оролцдог хашгирдаг энэ байдлаас бол зайлсхий хэрэгтэй. Харин асуутыг ярилцдаг те би бинийгээ сонсдог байдлаар ата шийдэж болдгийм байна. Бүгдээ ингэж бас явуулах хэрэгтэй. Яг үүнтэй холбоотой нэг юм нэмчихлээ. Тэгээд тийм. Тийм, ингэсэн юм биш. Яг үүнтэй холбоотойгоор яг ийм одоо дадал зуршил маань хүүхдүүдэд маань ерөөсөө бичигдээгүй хуульчиг аягүй сайхан сурна. Заавал бид нар хүүхдүүдэд заа миний хөө уурлахаараа ингэдгийн шүү, тэгдгийн шүү гэж хэлээд авах хэрэг байхгүй. Нөгөө action speaks louder than word гэдэг шиг тийм. Бидний үйлдэл, үйлс маань би маш их хүүхдүүд мэ биш. Тэгэхээр яг энэ салбар дээр би ажиллаж байгаа учраас нэг жоохон хэцүү зүйл нь юу вэ гэхээр ямар нэгэн байдлаар ихний нөхөр хоёр ээж аав хоёр хэрэлдэхээр хүүхдүүд ерөөсөө 100% баг надаас болж хэрэлцэж байна. Би их муу юм байна. Одоо ялангуяа ингээд салцсан хүүхдүүдтэйгээд ажиллах юм болчих чинь ерөөсөө юг хүсдэг юм бол их өрөвдмөр шүү дээ. Ерөөсөө би муу хүүхдээс юм байна. Надаас болоод аав байна одоо ээж аав орхоод явцсан. Зөвхөн надаас болоод ээж минь аав орхоод явцсан гэж тэгэхээр одоо яах вэ гэвэл тэр хашгиж орилж байгаа үед хичнээн шал хүүхдүүдтэй ямар ч хамааралгүйгээр гэдэг тийм маргалж байгаа хүүхдүүд байна. А надаас болж шүү биднээс болж гэж байгаа маргалдаад байна гэж. Одоо өөрөө өөртөө тийм ээ blame буюу одоо буруу хатаа тохох одоо тийм боломж байдаг учраас бид яг нэг юм сайхан зүв байдлаар харилцах нь хэрэгжих юм аа. Тийм тэгээд ер нь л яг амьдрал бол амьдрал нэг инех өдөр байна нэг одоо бухимдах өдөр байна ягаад ч юм ханаас ч юм уур бухимдал хүрээд ирдэг те тэгээд одоо тэр бухимдал хурамтлагцаар агаад л нэг өдөр дэлбэрэл уур бухимдал болоод ийм байдалд орж байгаа. Тэгэхээр аль болох бас өөр өөртөө анхаарал тавьдаг байх нь бас их чухал юм байлээ. Тэгээд дараагийн нэг аягүй чухал скил болохоор юу гэхээр тэмдэглэл хөдлөх гинэ. Одоо юу намайг ингэж уурлуулваа өнөөдөр? Юу намайг ингэж бухимдуулваа гэдгийг яг ингэ бал цаасаа авч байгаа сайхан тэмдэглээд. Тэгээд энэ тэмдэглэж явах үед би чам мэдэл ярил та энэ дээр амар олон ядгаа. Надад бас тийж яг ярих боломж олгоо. Энэ тэмдэглэх явцад энэ одоо зарим хүмүүс бол ингэ заавал зохиолч хүн тэмдэглэл бичдэг, бич туртай хүн бичдэг гэж ойлгож бас болохгүй юм байл шүү. Ер нь энийг гоё ингээд өөртөө дадал болгоод энэ тэмдэг яагаад чухал гэдэг үгэ гэхээр энэ үед хүн яг өөрөө өөртөө уулздаг юм байна л да. Яг өөрөө өөртөө ярилцдаг бас юм. Айгүй гоё цаг юм байна. Тэгээд бас тэр асуудлаа яагаад ч юм айгүй хэрэгсүүлж боддог. Нөгөө жинхэнэ дээд тархи ажиллаж хэлсэн юм байна л да. Тэгээд би ер нь яагаад ийм байдалд орсон юм? Юу намайг ингэж бухимдуулсан юм? Тэгээд илүү нөгөө филэнд автах биш илүү бодож хэлдэг ягаад гэвэл бичих гэж байгаа учраас тийм хүн чи яагаад чи ингэж ярихаас илүү бичгтэй илүү боддог юм байдаг шүү дээ. Тэгээд өөртөө уулздаг, учир шалтгаанаа айгүйх боддог. Тэгээд
хүнийх муухай бичдэг юм билээ. Айгүй гоё юм ингээд гаргаад бичээл тавьчихдаг. Тэгээд энэ юу бичсэн сонирм биш те. Яг энэ бичиж байгаа процесс ч өөрөө хүнд айгүй хэрэг болдог. Айгүй хэрэг нэг асуудлаа даван туулах, өөрийгөө ойлгоход, өөртөө уулзахад, өөрийгөө уучлахад те. А бас эрэг давуу талуудыг олж харахад тэмдэглэл хүчин гэдэг энэ арга бас айгүй чухал хэрэгтэй гэдэг юм лээ. Тэгээд бид нар бас хүүхд төр яг ингэ төлөвлөсөн байсан. Өсвөр насны хүүхдүүдэд бас юм тэмдэглэл хүчлийг бид нар зааж өгвөл айгүй хэрэгтэй байдгийн шүү. Тэгээд тэмдэглэл хүчлээ зөвхөн эмэгтэй хүмүүс биш те. Жишээлбэл одоо би одоо эрэгтэй хүн өртлөө одоо миний тэмдэглэлийн гэдэг юм байна. Би бичдэг хүн байгаад шүү. Би бичдэг хүн биш. Гэхдээ яг энэ өөртөө зориулж яг тэмдэглэлийнхаа одоо энэ дэвтэртэй. Тэгээд орой болгон одоо нэг англиар reflection гэж байгаа шүү дээ тийм. Баян өдрийг би юу нэ яаж өнгөрөв? За сайн тал нь юу байв? Муу тал нь юу байв? Би юуг мэдрэв? Юун дээр би алдав? За энийгээ зүгээр сайхан ямар нэгэн тийм одоо юу гэдгийг байдлаар сайхан үнэнгээсээ сайхан ингэ бичээд. Энийг би яг юунаас өөрийнхөө бас яг үйлчлүүлэгч одоо клиентуудтай хүртэл бас хилдэг тийм ээ. Ялангуяа дотоод гэлмаа гэдэг шиг тийм ээ. Дотоод ертөнцөө уудалж гаргаад. Тэгээд бид нар маань ингэ хэрэв хийдэг бол сайн байна. А хийдгүү хүмүүс бол би одоо маш их одоо тийг хийсэн гэж одоо урамшуулж байна тий урайж байна. Тэгээ та нар маань өөрийнхөө дотор мдээгүү мдээ одоо мэдэрч байгаагүй одоо санаагүй санаанд орж байгаагүй тийм зүйлс үү гарч ирдэг шүү. Тийм тэгээд энэ burnout тий. Э. За тэгээд бас маш олон зүйл байгаа учраас бид яг дурдаад явчих. Та нар маань сахаан бичиж аваа. За тэгээд бич амжихгүй дараа нь асууна гэж одоо burnout буюу одоо яг монголоор маш энгийн хэлэх юм бол одоо бензин дуусна гэсэн үг шүү дээ тий шатаа дуусна гэсэн. Ялангуяа одоо аав хүн байна, ихтер нөхөр хүн байна, эхнэр хүн байна. Одоо бид нар ачаа ажилтай тэгэл бид нар яа гэвэл хүмүүс тэгэл юм өгсө хүүхдүүдтэй, нөхөртөө, эхнэртэй, үүчүүлэгч ажилтай ингээд хүмүүс ингээд өгсөөр хагаад сүулдэ яа гэвэл ерөөсөө бидэнд өгөх юм байхгүй болчихдг. Сүулдэ өөртөө өгөхөр өгөх юм байхгүй. Тэгээ юм хүн ингээд одоо шил бензингүй машиныг бид нар 1000 төлбөртэй байгаад машин чи явахгүй шүү дээ. Тэрнтэй яг ижилхэн таны доктор одоо юу гэдгийг те бүрт бензин дууссан байгаа тохиолдолд ерөөсөө нэг жижигхэн зүйл гарч ирэхэд ерөөсөө дэлбэрхэл уурлаа. Тэгээ миний хувьд бол яг энэ бидний хувьд те гэрүүлийн хувьд бол энэ burnout гэдэг буюу тэр одоо бензин дуусах, шатар дуусах гэх юм уу энэ зүйлийг бол маш ихээр одоо сорог мэдэрдэг. За нэг л ачаал ихтэйл ирэх юм бол бидний зүгээс одоо practical example чинь бол юу гэвэл одоо road trip те машинда суугаад ойрынхаа муучуудаар явж цаахан нэг хоёр хоног амарчаад хүчрэхэд болстой. Маш цаахан ирч хүчээр дүүрдэг. За тэгвэл маш энгийн зааш мөнгө төлөхгүй одоо юу гэдэг мөнгө өрөхгүйгээр явгийн бол энгийн ойрхон цаахан одоо юу гэдгийг нуур ч юм уу парк ч юм уу тий тэнцэнээ цаахан сайндвч хоолндоо бэлдээд авч яваад хүүхдүүдэд тоглуулаад салхинд гарна. За тэгээд энэ дээрээс бас би нэг зүйлийг хэлмээр байна. Энэ юу вэ гэхээр ялангуяа бид нар одоо энийг их сонир сонсохдох байх л та бид нар бас заримдаа хуваач гэх юм. За энэ хуваач гэх мэт бид ч оо оо Монгол хүмүүс ямар муухай хуваач гэсэн юм бэ гэдэг. Үгүй ээ. Хуваач гэдэг нэг талаасаа багч бүр сайн зүйл. Нэгсэн доо бид бас өөрөө өөртөө зөвхөн ихнэр нөхөр хоёр биевэндээ цаг гаргахаас гадна ихнэр нөхөр хоёр биевэндээ цаг гаргахаас гадна та өөртөө бас цаг гарах хэрэгтэй. Өөртөө. За тэр нь юу гэсэн үг вэ? Одоо юу гэдэг ямарч байдлаар байж болно. Жишээлбэл одоо миний хувьд хэм бол би гоё алхах дуртай, journal бичих дуртай. Эсвэл одоо юу гэдгийг те өөрөө дуртай одоо спортоор тоглох дуртай тэгэнгүүт би өөрөө бас өөрийгөө цэнгэлж авдаг байхгүй. Тэгээ би өөрөө өөртөө одоо гэж хуваа хийж өөртөө би одоо гэдгийг те цаг гаргаснараа илүү баяр баясгалантай болно. Би илүү баяр баясгалантай болох тусам илүү сайн нөхөр байна. Илүү сайн аав байна. Тэгэхээр бид нэгэ дандаа л өгдөг байхгүй юу? Миний эж тэр юм надаа, аав надаа тэр юм, миний хаан ингээл гэж дандаа өгдөг. Өгсөөр байгаа бид яах нь ууст. Хэрэв бид нар теологи талаас харах юм бол тийм ээ Есүс эзэн маань хүртэл бидний эзэн бол агуу шүү дээ. Тэр бол дандаа бидний бүх олон байдлаар илэрхийлжсэн. Эзэн бурхан маань хүртэл заримдаа яадаг байсан гоо. Одоо ядан Матайгийн 5 дугаар бүлэг тэр Sermon on the Mount дээр уулан дээр сургаал заасныхаа дараа хэдэн мянган хүмүүс согдсон ч гэсэн эс гацаараа гараал яваал тэгээд яас өөрт эзэн бурхантайгаа цагийг тийм ээ одоо өнгөрүүлж тэр өөртөө тэр бяцхал бурхантай тэр ганцаараа цагийг өнгөрүүлж ирсэн баг. Тэгэхээр энэ бол маш одоо чухлаа. Энэ өөрөө өөрийгөө хайрлаарай. Та өөрөө өөрийгөө одоо өөрөө өөртөө зөөлөн хандаарай гэж би хэлмээр байна. Тэгэхээр энийг me time гэж аамалта. Яг өөртөө цаг гаргах. Жишээлбэл миний хувьд болохоор
хүүхдүүд одоо хичээлдээ явсны дараа тий нөхөр ажилдаа явсны дараа ингээд сайхан цаг гардаг. Тэгээд мэдээч хэрэг бид нар чинь нөгөө эмэгтэй хүн аюул олон юм байдаг юм хамаа түлсэндээ зүгээрээс хоол хүнсээ авна, хүүхдүүдээ өгчэл гэдэг чинь тиймэрхүү юмнууд амжуулна. Жохон цаг гаруул. За тэгээд юм хамаа угаана. Тэгээд энийг аюул сайхан хуваарлаад яг 7 хоногтой ядарч нэг өдрийг тий яг өөртөө ерөөсөө тэр биел мэд төлөхгүй дэлгүүр хэсэж одоо хоол ундаа тогтоохгүй тий яг хоослоод яг нэг өдрийг яг өөртөө зариулла. Тэгээд тэндээр хинтэй туцаар явахгүй тий хүмүүс ингээл санамсаргүй байдлаар ингээл бодлого ороод ирдэг шүү дээ. Эсвэл мессенжерт ингээл бичсэн юм хам асууцсан. Тэрэнд заавал хариулаад тий тэр цагийг өгөөд авах шаардлага байхгүй. Яг л яг тэр чиний цаг. Яг тэр тэрэнд ингээл харамгүй өгөөд ахаар өөрөө гэсэн цаг бас байх болцсон байдаг. Тэгэхээр яг өөртөө 7 хоногт ядарч нэг удаа тэр нөгөө хийх ёстой лондри мондри угаах угаах тэр бүх юмаа бүгдийн сайхан тогтуулаад өөртөө яг хоосон цаг гаргаад юу намайг баярлуулдаг юм, юу өөрөө хиймээр гэдэг юм. Яг тэр юм агай өөртөө зориулж цаг гаргах нь бас айгүй чухал байдгаа. Тэгэхээр нөгөө ягаад ийм өөрөө өөрийгөө анхаарах талаар юмнууд яриад байна гэхээр нөгөө өөр утгаарч энэ доотлолт нь ямар олон зүйл байсан бэлээ тий. Би өөрөө асуудалтай байгаа учраас, би өөрөө өөрийгөө тоохгүй байгаа учраас, би өөртөө байсан тэр шарахыг идэхгүй байгаа учраас л гадна тал нь уур бухимдал, тэгээд харилцааны одоо гажуудал нь тэр үсээд байгаа учраас тэр төтгшөө орох юм яриад штэ тий. Өөртөө бид цагийг өгөх хэрэгтэй. Тэгээд түрүү хэлсэн burn out гэж гэр бүлэрээ тий ер нь бид нэг аюу сайн мэдэрч байгаа хэрэгтэй. Нэг л ингээл болохгүй аюу хурдан ингээл ам зүр бол аюу хурдан юм бүхэн даал тий аюу их хөөхтүүдээ загнахгаал тий ингээд ирвэл энэ ер нь burn out хийсэн шинж юм байна гэд юм аахгүй өөрчилж явах хэрэгтэй. Миний хувьд бас давхар яаж би burn out хийж байгаа би мэдэлгүй бол миний төв бүтээл сэтгэлгээ минь багх болоод эхэлдэг. Одоо ерөөсөө өөр ирэхгүй ингээд ингээд одоо янз янзын одоо task тий task гэж юм болоор аалгуур одоо янз янзын тийм шин одоо юу гэдгийг тийм хурдан одоо хайцах хэвээр хурдан шийдэх хэвээр асуудлууд гарч ирэнгүүт миний тэр нэг creative буюу тэр бүтээлч сэтгэлгээ минь ажиллахаа болчдог байхгүй юу өөр ирэхгүй бүргээд шахаа гарахгүй тэнгүүд би юу гэж ойлгоод аа за би юу нэг хитрхий бас өөрийгөө шахсан байна би бас жоохон зөксөж агша болож би жоохон өөр өөрт бас зөөлөн хандаж бас би амрах хэрэгтэй байна гэж би бас бодож эхэлдэг тийм бас burnout гэдэг бас ажилтан айгүй хурдан бухимдах гэдэг өөр хүмүүстээ хурдан бухимд нь ихнэртээ бас жоохон бухимдах гэдэг тэрийг бас мэдэрч эхэлнэ тийм тэгэл ерөн сайхан айлалд гардаг тийм тэгээд бас нэг зүйл нь болохоор бид нар юу яадаг нөгөө амьт чи ингээд хан манаа өөрчилж бодож болдог шүү дээ тийм айгүй амархан гэр орны аяг их янзрддаг янз янзын прожектууд хийж эхэлдэг. Одоо ингээл хамаархай илэрхий байсан юмудаа тасаж янзрах тий. Бид нар бол ханаа ингээд сэргээж будах аяг дуртай. Нэг хэсэг байж байгаа л одоо өнгийн өөрчлөлт ч юм уу тий. Нэг яад чи нэг орчноо ингээд өөрчлөл нэг өөрчлөлт шинжилт хийчихээр тэр өмнө нь оорсон байсан юмнууд байхгүй болсон. Уур амьсгал орчин үрддэг. Тий. За тэгээд бас нэг зүйл нь миний хувьд болохоор би одоо нөгөө яг л ё гэртээ суудаг ээж хүүхдүүдээ хардаг. Тэгээд ямар нэгэн тийм юм бүтээхгүй, юмд оролцохгүй, хийхгүй байхаар өөр ирэхгүй бас хундаад идэх байхгүй юу. Тийм учраас намайг нөгөө өнгөрдөгч танилцуулж ирсэн тий. Нэг сайт майтан дээр ажилладаг. Тэр чинь дандаа сайн дурын ажлууд. Тэг ингээд юм одоо бичээд хүмүүс услаад нийгмийн ажилд оролцоод ингээд ирэхээр бас айгүйх тийм стрессгүй тий. Ямар нэг юм хийгээд ингээд завгүй байхад бас их тийм байдаг. Босдог өөрөөрөө ингээд та би бас нэг хүнд ч гэсэн хэрэгтэй юм хийчлээдээ бас сайн дурын тийм ийм ажилд оролцлоо доо. Яг ингээд ийм юмнуудад бас их оролцдог. Герман бас бидний их тийм гоё утга учиртай амьдарч байгаа юм шиг тийм сэтгэл төрүүлдэг. Уур уцааргүй бухимдалгүй байхад энэ зүйлүүд бас их тус болдог шүү. Тийм бас сэтгэлийнхаа тэр зовлон шаналлыг өөрсдөө итгэдэг хүмүүстэй тийм итгэдэггүй хүмүүс бол яаж болохгүй шүү дээ. Ялангуяа одоо пастортой очиж бас одоо өөрийнхөө сэтгэлд одоо амьдрал байгаа төр зовлонтой ярьж болно. Пастор хүн гэдэг бол хизээч одоо та нарын мань ярьсан одоо тэр нууц зүйлсийг бол одоо бусдад ярих одоо ярихгүй шүү дээ. Тийм учраас тийм баттай итгэдэг найддаг одоо хончин хүн дээр очиж зүгээр бас мэдээс залбирлаггүй яг бурхан байна. Гэхдээ бас бие биендээ ингэж бас пастор хүн дээр очиод надад ийм болж юм, тийм болж юм гэж цаахан ярих нь бас тийм ээ сэтгэлийн бас маш их том идэгрэлт болох бас нэг алхам болно. Энийг бас би бас зайлшгүй хэлэх хэрэгтэй. За, тэгээд нөгөө
юу яах вэ? За тэгье. 30 минут бэлдсэн байна. Хэдүүлээ дараагийн сэдвүүрийг оръё. Өөр уцаар зөрчил маргаан маань юу нэгсийгээд маш олон юм бас ярьла тийм. За ингээд дараагийн сэдв бол хүүхэд байна. Гэр бүлийг бүрдүүлж байгаа маш том чухал хэсэг бол ялцчихгүй бидний хүүхдүүд тийм. За тэгэхээр бид хоёрын хувьд болохоор 4 хүүхэдтэй. А 2 өсвөр насны хүүхэд байна. 2 одоо бага насны үе 6 нас сая хүрсэн. Ийм 2-2-оор ихэр ийм хүүхдүүд байгаа. Тэгээд ер нь боддгоо байсан. Ингээд 4 хүүхэдтэй болсны дараа тий. Дөнгөж яг бид хоёр айгүй хурдан олоолаа олчихсан. Нэг тийм нэг нэгээрээ биш тий. Хоёр төрөл ингээд гинт дөрүүлээ айгүй олоолаа болсон. Тэгээд бид хоёр юу гэж боддог байсан. Гэр нь олон хүүхэдтэй байх чи ямар хэцүү юм бэ тий. Яагаад бидний ээж аав хилж байгаагүй юм бэ? Тэгээд ер нь олон хүүхэд оо ямар хэцүү юм бэ гэж айвих боддог байсан. Тэгээд одоо юу гэж бодож байна гэхээр энэ бодол манаас бага багаар өөрчлөгдөд байгаа. Хүний нэг амьдралын үе шатуд байдаг. Дандаа нэг бодлоор байхгүй тий. Тэгээд одоо нэг том хоёр маань 13 нас хүрээд овоо ингээд ойр зүрийн юм туслаад нэг ойр зур гарахад ч гэсэн дүнрээ хараад үлдчихдэг. Дээрээс нь саяхан бид нар нэг бүтэнсэ өдөр гэр бүлээр бид нар бууц хийж идэхэд нөгөө хоёр маань нэг нь гурил илдээл бид нар хамтдаа ингээд чимхээл тий. Би бодчихсан. Оо ямар гоё юм бэ. Хүүхэд том болчихороос ингээ гоё тосолд юм байна. Одоо нөгөө олон хүүхдээ чинь хэрэг гард юм биш үгээд өшөө цаашаа зөндөл олдог гарах байх. Тэгээд бич боддгоосэн дээр хүүхдийг олон гэж бас битгий хий байгаарай. Одоо төгшөөгөрөө тэгээд цаг нь болохоор тий. Эдгэр манаас өсөж өндийгөө сайхан болноо. Сайхан хүмүүжүүлээд авах хэрэгтэй. За бит хоёрын хүүхдүүдийн хувьд бол ийм. За өнөөдөр ярих зүйл болохоор юунаас эхлэх вэ гэхээр за бүр багаас нь тий 0-аас 2 насны хүүхдэд бид нар юуг анхаарах хэрэгтэй гэдэг юм бэ? Тэгэхээр энэ дээр ийм одоо attachment theory гэж ийм онол гэдэг юм бэ? Тэнийг мань хүн өөрөө ярих хах тий. Тий. За би тэгээ маш инженеэр тий олон гүнзгий толгой эргүүлээд юу онолдоод авахгүй гэхдээ гэсэс бүрдээ тэгээ хамгийн чухал зүйл нь юу вэ гэдгийг би та бүхэндээ яри нэгэн дэжээ бид нар аав ээж эцэг эхчүүд өвөө эмээр байгаа учраас тэгэхээр энэ attachment theory гэж байна. Тэгэхээр attachment theory гэдэг нь яг монголдоор бол одоо би яаж орчуулахаа би сайн мэдэхгүй байна. Нөгөө монгол хэлэг нь байдаг ч юм уу юм сайн мэдэхгүй. Ерөнхийдөө юу вэ гэхээр ерөөсө их одоо ээж хүн хүүхэд одоо хоёрын хоорондох холбоосыг хэлж байгаа байхгүй. Одоо тэр хоёрын хоорондох тэр connection-ыг хэлж байгаа юм. Тэгээд яг одоо миний ярьж байгаа энэ attachment theory-г болохоор англиас гаралтай сэтгэл зүйч хин Джон гэсэн тийм Джон Уолтер гэдэг хүн гаргасан байгаа 1910 оны үед. Тэгэхээр энэ дээрээс яг ямар судалгаанаас гаргасан бэ гэвэл 0-оос 18 настай одоо баг 2 настай хүүхдүүдийн хооронд эцэг ихгүй одоо ялангуяа ихийн халамж, ихийн хайргүйгээр өссөн хүүхдүүдэд хүүхдүүд том болоод ямар сөрөг нөлөө, ямар зан характерын сэтгэл зүйн сэтгэлгээний одоо эмгэгтэй болж байна гэдгийг маш одоо тодорхой судалгаа хийж гаргасан байгаа. Тэгээд би та бүхэндээ нэг бас зураг хуваалцъя. За нэг шир хийч. За манайха энэ зургийг харж байна уу те? Окей. За энэ how the attachment bond shapes adult relationships гэж байна. Энэ дээрс том одоо энэ хүүхэд одоо энэ нэра хүүхэд тийм ээ 0-оос 2 насны хооронд за энэ attachment буюу их хүнтэй тэр одоо их хүн ээж хүн тийм ээ одоо хүүхэдтэйгээ хэрхэн одоо ойр байсан бас шалтгаалж тэр хүүхэд том болоод ямар ямар одоо зүйлсэндээ давуу талтай болон сөрөгдөлтэй болдгийг мэдэх илэрхийлсэн байна. Жишээлбэл childhood attachment буюу secure. За ээж хүн хүүхэд одоо хоёр маш сайн харилцаатай. Ээж нь үргэлж хүүхдийн хажууд байдаг. Тэ мэ уйлах үед нь үргэлж очиж одоо чийсэн бол одоо нойтон юугийн тэ мэ живхийн сольдог. За үлссэн бол хооллолдог тэ мэ үргэлж одоо анхаарал тавьдаг хүүхдийг бол одоо secure attachment гэж нэрлэж байгаа. За ийм хүүхдүүд нь яадаг вэ гэвэл одоо ээж нь өөрөөс нь холчих юм бол ажгаралгүй үйлдэг, ээжийгээ нэгтэх тийм ээ. Аа тэгээд ээж нь хүрээд ирэнгүүт баярлдаг байх нь шүү дээ. Маш энгийн. За ийм байдалтайгаар өссөн хүүхдүүд том болонгууд яадаг вэ? Ямар нэгэн хүний одоо хүнтэй харилцаанд орвол маш их тийм өөртөө итгэх, итгэлтэй тийм ээ. Итгэлийн одоо дотоод итгэл их сайтай. Аа тэгээд бас яг үгүй л өөрийнхөө одоо эхнэр, өөрийнхөө эсвэл нөхөртөө одоо
надад хэцүү байна аа, тийм ээ, надад одоо туслаач ээ гэж тусламж гуйхдаа юу ч айдгүй, ичдэггүй, өөрийгөө одоо илэрхийлж чаддаг хамгийн гол санаа нь юу вэ? Өөрийгөө чөлөөтэй одоо дотоод сэтгэлээ илэрхийлдэг. Энэ бол одоо маш сайн чанар. Жишээл одоо хүүхдүүдээс харах нь шүү дээ. Ээжээ би айгаад байна. Ээжээ би одоо юу гэдгийг те өлсөөд байна. Ээжээ би ичээд байна. А гэтэл юу ч ярихгүй хүүхдтэй хан бол энэ бол тийм сайн зүйл биш. Өөрийгөө илэрхийлж байна гэдэг нь бол сайн шинж гэсэн үг. За энэ avoidant гэж байгаа юм. За avoidant гэдэг нь болохоор одоо нэгсэн доо хамт байхыг одоо нэг ирэмэлцэлж хүсдэг үе тийм хүүхдүүд байдаг. Яагаад гэхэд does not want mother when she comes back. Ээж нь их одоо хүүхдтэй хажууд байсан ч нэг тийм тоохгүй тэр нэлэх нэраа мэн. За тэгээд is distracted by the environment. Ээж нь байсан ч гэсэн иргэн тойрон байгаа янз янзын зүйлэнд тэгэж цадаарад анхаарал ээжгээгээд орхиод явчихдаг. Тэр судалгаан дээр тэгээд гарч ирсэн. За ээж их хүн тэр одоо нэраа хоёр мэн тийм bond буюу тэр холбоос нэгт холбоос байхгүй байх юм бол том болохоор тэр хүүхэд яадаг вэ гэхээр ерөөсөө ганцаараа амьдрахыг ерөнхийдөө эрэлхийлдэг. Аа нэг олон нийтийн хүн дотор байгаад жоохон жожигдур болно. За тэгмэл does not open up emotional to partner. Одоо хэрвээ их нөхөр болоод одоо хань ижилтэй болох юм бол нэг юм дотоод сэтгэлээ нээгээд байхгүй. Ээ нэг юм хаалттай. Ер нь нэг тийм хаалттай яг үнэ. Тэгэд хаалттайгаас гадна нээж чадахгүй. Яаж илэрхийлэхээ ч мэдэхгүй. Ийм болдог байх нь шүү дээ. За энэ ambivalent гэж байгаа. Энийг чи Монголоор бид яаж орчуулдаг вэ? Аа тийм тогтмол биш. Оо яг үнэ. Хангалттай биш гэж байгаа. Нэгсэндээ бол. За энэ болохоор яадаг бол very upset when mother leaves. Ээж нь ингээд яваад өнгөл уурлна. Гэхдээ зүгээр нэг уурлахгүй бүр нэг бүр дэлбэрмээр бүр ингээд хүн аймаар уурладаг. Тэ мэ? Бүр ингээд уурлна. За тэгээд does not interact with environmental a lot. Иргэн тойрны одоо янз янзын одоо тоглоом, янз янзын одоо хүмүүс ог тэднийг бас их тоохгүй. Ийм байдлаар одоо их хүн хүүхдтэйгаа тийм одоо тийм хаяа анхаарал тавиад хаяа анхаарал өгөхгүй ийм байдлаар өсгөх юм бол тэр хүүхдтэй том хүн болсны дараа яадаг вэ? Is always afraid to be rejected. Яадаг юм бол хин нэг нь намайг орхичих үү дээ. Хин нэг нь намайг одоо найзаа биш болгоод тэгээд одоо гомдоогоод намайг хайчих үү дээ гэдгээс их айдаг болох нь. Өөртөө ямар ч итгэхгүй болчихнох нь шүү дээ. Тэгээд obsessive to keep closeness гэж байна. Нэгсэндээ ерөөсөө бүр ингэ obsessive гэж чинь бүр ингэ бүр донтцоо. Тэгээд ерөөсөө ингэ л ингэ клинч тэгээд барьцаа. Чи надаас битүү холдооч, надаас битүү холдооч тэ. Намаа битүү орхиоч гэдээ. Ерөөсөө эмхтэй найз, эрэгтэй найз шүү. Тий. Одоо эмхтэй охин бах юм бол нөгөө эрэгтэй найз нь бүр ямар ч муухай зан авир гаргасан ч ингэ л ерөөсөө ингэ л наалтсан хэврээл ингэ байгаад. Өөртөө итгэл ерөөсөө байхгүй болчихно. Игэхдээ эндээс бид юу ярьж байгааг бол эмээ өвөнөр. За энэ дэр яг хөө ээж одоо хүүхдийн талаар яж байгаа ч гэсэн тийм ээ. Юуроос ялангуяа энэ Монгол дээр бид харж байгаа үйлэнүүд аа битээ аваад бай. Муу цаа сурчдаг. Гэт манайхан бид одоо би үнэнгээс л хэлээ те. Муу цаа сурчдаг битээ аваарай. Гэтэл яг нэг цаатах санаа нь юу вэ гэхээр өөрөө залхуураад байгаа байхгүй юу? Тийм багаж. Аа муу цаа сурчдгийн үйл ядангууд наад чигээр аваад байгаа бол өөрөө залхуураад байхгүй. Гэтэл тэр хүүхэд чинь надад хэцүү байна. Тэ би өлсөөд байна. Би айгаад байна. Би цангаад байна. Миний гид сүвдөөд байна. Тэ тэр жоох хөгч бүх тэр эмоц тэр одоо хэрэгцээгээ зөвхөн үйлжил одоо илэрхийлэн шүү дээ. Үүнтэй холбогдлоо би нэг жишээ бүр яг ярида. Би сайхан бас намдаас уншчихсан юу гэсэн мэгвэл Украинд гарсан байна. Украинд яг Украинд хотод яасан мэгвэл нэг 200 гаруй тийм юу асрамжийн газар байсан баг. Тэгээд нөгөө өнчин тэгээд 0-аас 18 сарын настай хүүхдүүд тэр одоо өмчингийн газар амьдчихсэн 200 гаруй баг 300 гаруй ч гэсэн 200 гаруй хүүхдүүд. Тийм нэраа хүүхдүүд одоо байх нь шүү дээ. Тэгсэн тэр дотор ингээд хүн ороо насан турш хүн ороод ирсэн чинь манайха ямар ч дуу чимээ байгаагүй. Тэр нэраа хүүхдүүд бүгдээрээ дээшээгээд яг дээшээгээ хана руу хараад чив чимээгүй. Ямар ч дуу чимээ гарахгүй. Ямар ч хүүхд үйлэхгүй. Яга тэр хүүхдүүд үйлхэ болсон байг гэвэл үйлээд хинч очтгоо учраас. Эхлээд ямар одоо зүрх имтермээр те бүр чив чимээг байсан бүр total silence. Тэгэхээр тэр чин эргээгээ тэр хүүхдүүд маань том болоход ямар том сөрөг өлөө үзүүлэх вэ гэдг нь одоо ингэ гарч иж байгаа юм аа. Тийм тэгээд бид нар ч гэсэн ярьдаг шээ хүүхд
яг ингээл дүнгийн төрцөн ялангуяа нарийн нэра үед нь үйл холгомд би очиод аваад ээ гэж манай ээж мэж хүртэл надад заадаг лээсэн. Тэгээ энэ маань бас нэг тийм сайн зүйл бас биш юм байна. Ер нь ойлж байгаа бол очиод аваад тэрэл тэр attachment теори гэдэг чинь тий. Attach гэдэг чинь ер нь ингээд холбогдохыг нэг юм хавсрахыг гэж байна шүү дээ. Тэгэхээр ингээд үргэлж тий хайр хүсэж байгаа тэр үед нь бид нэр очиод аваад тагаа өгөөд тэр нь бол ердөө 0-аас 2 насны хооронд л одоо болох зүйл тий. Бид нар ээжүүд ажилласаа чөлөөлөгддөө яг тэр үед хүүхэдтэй бүрэн өөрөө бид нар цагаа өгөх ёстой учраас л энэ чухал байт юм байна. Тэгээд тэр хүүхэд ойлгох болгонд ээжигээ дуудах болгонд нь бид нэр очиод хайрлаа, тэврээ тайшруулад ингэж байгаа нь тэр хүн ирээдүйд өөртөө итгэлтэй хүн болох тэр одоо байдлын бага багаар ингэ нэмжээд юм байна л да. Тэгэхээр энэ аюул чухал юм байдаг шүү. Тэрээ бид нэр одоо дахиж төрүүл тийм ээ энийг аюул сайн харах хэрэгтэй. Эсвэл ирээдүйд бас өөр хүүхдүүд маань төрөөд хүүхэд гарган тэр үед нь аюул сайн харуулах хэрэгтэй. Ерөөсөөл 0-аас 2 наснд тэр хүний ирээдүйд ямар одоо зам төлөвтэй хүн болох вэ гэдгийг тодорхойлдог. Тэгв ер нь хүүхдэд хайр л одоо хамгийн чухал зүйл байт юм байна. Тэгэхээр тэр уйлж ийн гэдэг дээр одоо хээшээгаал тий яшиг муузан сурчин гэл тий тэгээд авахгүй харамгүйгээр харин очиж хайрлж дэврж аргадж хэрэгтэй юм өгж тагийг өнгөрөх нь тэр хүүхдийн ирээдүйд ямар хүн болох вэ гэдэг дээр маш чухал нөлөө үзүүлэх юм байна. Тэгээд миний хувьд ч гэсэн би энэ дээр бас аягүй хаалтаа гаргаж ирсэн аа бас боддөг юм аа аягүй харамсдаг жишээ хэм бол ингээд хоёр их хүүхд ингээд зэрэг байж байгаа шүү дээ хоёр их хүүхд. Тэгээд ингээд ойлгох тоолонд нь аваад авах юм бол би яаж хоёр зэрэг хүүхд авах юм ерэн жоохон сургая гэж тий одоо очихгүй байх авахгүй байх татгалзах. Тэгээд дээрэс нь бас хүүхдийн дэргэд байгаа мөртлөө бид нэр яг хүүхдтэйгээ холбогддгүй нэг юм алдаа бас байдаг надад. Жишээлх юм бол би өдөртөө хүүхдүүдийн дэргэд байгаа мөртлөө шал өөр юм хийгээл айхшмаа аваад гэр орноо цэвэрлээл тий яг уу ээж байна уу байна одоо нэг ойр зүрийн юм хамаг өртчихгүй унчихгүй байх юм харж байгаа мөртлөө яг нөгөө сэтгэл зүйн тэр хэрэгтэй байгаа хайр тэр хэрэгтэй байгаа тэврэл өгөх ястай тэр юм дээр бас монголчууд бид нар ялангуяа жоохон бодлоготой ханддаг тий. Тэгэхээр энэ дээрээ яг тэр эмзэг нас 0-аас 2 наснд бол харамгүй л хүүхдтэй цагаа өгөх тэр бос тийм байл хайчлах хэрэгтэй. Ерөөсөө л одоо хүүхдийг бол одоо хүүхдийн сэтгэлийг хүүхдийн зүрхийг бол одоо сав гэж үзэх юм бол хүүхдэд хайрлах тусам тэр хүүхдийн сав дүүрэн байх гэсэн. Тэгэхээр тэр attachment одоо attachment байхгүй болсон хүүхдүүд ялангуяа одоо яг энэ ажил миний одоо салбар дээр бол одоо юу өргүүлсэн эсвэл одоо юу foster гэж юу лээ? Түр зуурын одоо одоо харж байгаа хүүхдүүдийг хэлж байгаа байхгүй foster care. Тийм хүүхдүүдээр бол ерөөсөө attachment одоо attachment байхгүй болж маш олон зан характерын асуудал гарч ирдэг. Юу нэрээ бол маш харгис. Маш энгийндээ хэлэх юм бол харгис. Одоо дөрөвхөн настай хүүхэд байхад бол ерөөсөө хүүхдээ бусад хүүхдүүдэд хайрлахгүй. Ерөөсөө ингэ зөхөн, зодн, шүлсэй хаяан тий. Ерөөсөө тэгээд дээрэс нь хүн итгэхгүй. Тэгээд өөр одоо яагаад тэгэхээр аргагүй шүү дээ ерөөсөө багаас нь ерөөсөө хинч хайрлж байгаа хүүхд. Хайрлж байгаагүй учраас тэгээд тийм учраас маш их тийм одоо уур хцарын одоо цаан характерын асуудал маш их байдаг. Тийм учраас ерөөсөө би хүүхдүүдэд хайрлах гэдэг бол маш чухал юм аа. Үүнтэй холбоотой одоо өсөр үе рүү орох гэсэн ялангуяа одоо аав нар байгаа бол октоудтай байгаа бол аав хүн бол тийм онцгойлон би жоохон сэтгэл жоохон урччлаа. Гэхдээ тухал октоудаа байнга хайрлаж явах хэрэгтэй. Байнга октоудаа ямар үнцэнтэй вэ гэдгийг илэрхийлж явах хэрэгтэй. Тэгвэл яа тэгж хайраар нь үнцэнтэйг нь одоо илэрхийлж одоо өсгсөн октоуд ямар нэгэн залууд бандтай уулзсан үчи чи яасаа хөөрөх юм бэ гэхэд юу гэж харилдаг вэ бол угаасаа би мэднэ гэж харилдаг байхгүй. Ягаад гэвэл дүүрэн учраас а гэтэл аав нь охиноо хайрлаагүй аав нь охиноо үнэлээгүй өсөгчүүл охин одоо юу гэдэг өсөр насндаа ороод ирэнгүүт нэг гонцоос залуу орж ирээд чи яасан хөөрөх юм бэ гэвэл хөөх би чи онцгой юм биш үү ягд бол тэр хайрыг мэдэрч байгаагүй учраас тийм байна уу тийм учраас эцэг хүнд би ялангуяа юу гэж хандаж ингэвэл охтуудаа дээ зэрэгээр хайрлаж агараа гэсэн би хэлмээр байна. За тэгэхээр 0-аас 2 наснд бол ястаа хүүхдтэй харамгүйгээр өөрийгөө зориулах юм байна. Аста хайрлаад хайрлаад тэмрээд л тий. Ингээс очих гоот холгонд нь ээжигээ дуудаж байгаа болгонд нь ээж аавгаа одоо хүсэж байгаа болгонд нь очиод хайрлаад хэрэгцээг нь хангаад ингээд өгчих юм бол хүүхдэд маань ирээдүйд маш сайхан суурь тавигдах нэ. За, ер нь бол одоо нөгөө хүүхдийг хүмүүжүүлэх ерөөсө хоёр үндсэн зарчим гэдэг юм байна. Тэгэхээр энийг нөгөө доктор Пол гэж хүн гаргасан юм шиг тий. Доктор Пол гэдэг хүмүүс нь яг хүүхдүүдтэйг ажилдаг сэтгэл зүйч. Тэр хүн
маш энгийн дээр би олон юм ярих маш толгой эрүүлхөр энгийн дээр ерөөсөө хүүхдэд юу хэрэгтэй вэ гэвэл хоёр зүйл хэрэгтэй эцэг хүний эцэг эхчүүдийн үзүүгээс нэгдүгээр нь хайр love буюу хайр хоёрдугаар нь discipline буюу сахилга бат яг энэ хоёр зүйлэн дээр л одоо яг системчилж бид гэр бүлдээ гарах юм бол хүүхдүүд байна маш сайхан амжилттай хүмүүс болно би хайраар ихэ та нар маань одоо буруу зүйл хийжсэн гэсэн хайрлал гэсэн утга ерөөсөө биш no үгүй гоо бид нар системчлэн яг тийм сахилга бат байх ёстой тийм тэгээд хайр гэдгийг бол одоо ер нь бол тэгэл ойлгож байгаа тий за сахилга бат гэхээр арай жоохон том болсон хөлт болж байгаа л жин тэр 0-аас 2 нас чинь нэра уугийн босаад тэгээд дэше тоодлор үе рүү орж чинь тий тэгэхээр эндээс л ер нь одоо нөгөө сахилга бат одоо юмд их тийм одоо зарчимтай хандах тий энэ зүйлийг бид нэр суулгах хэрэгтэй тэгээд ингээд ярихаар яг өөрийгөө хүмүүжүүлэх асуудал яригадаг хэрэг байхгүй тэгэхээр сая ингээд одоо бид нар пандемик болоод хүүхдүүдтэйгээ сайхан гэртээ бүгдээрээ байцгаалаа шүү дээ тэгээд энэ дэр бол яг эцэгчүүд хүүхдүүдтэйгээ ажиллах яг юм амар одоо боломжтой бай талбар ачирж байгаа байхгүй за тэгээд нөгөө сүрхий сахилга баттай байх тал миний хувьд яасан бэ гэхээр аахан ингээд нөгөө скажил бичээл тэ өглөө тэдэн тахт бас цайгаа уу гэрээ цэвэрлэн одоо дараа нь хичээлээ хийн за ингэн тэгнэ гэж ингэсэн тэгээд тэр зүйлийг агхад хамгийн их одоо чирэгдэж байгаа юм бол би өөрөө бийсэн байхгүй нөх хүүхдүүд биш те яг одоо энийн ингээл мөрдөөл ингээл яг ингээл хийж яана үгүй юу те за одоо эн чинь энэний цаг шүү эн чинь энэний цаг шүү дээр чинь дөрөв өөр хүүхдүүд те дөрөв өөр системээр явж байгаа тэгээд энэ сахилга батыг хамгийн түрүүнд өөрөө бие аюусаа сурах хэрэгтэй юм билээ өөрөө өөртөө сахилга баттай одоо хандж чадах юм бол хүүхдүүд тэр байдлаас аюусаа суралцсан тэгээд сахилга батны хувьд болохоор ийм номнуудыг би бас танарт тий яг үнэ хэлж өгөх зүгээр хана хэрэг банк хэл дээр уншдаг бол тий за маш энэ их сайхан маш олон баяа 10 ном байгаа энэ ном болохоор No Drama Discipline гэж байгаа та нар маань Amazon-оос сайхан захиалаад аваарай ба энэ Rave Agent-д их гоё зориулсан маш энгийн маш энгийнээр бичсэн No Drama Discipline сахилга батын талаар энгийн бодтой жишээнүүд сайхан заасан байгаа. Бид нар өнөөдөр бүгдийг ярьж амжихгүй учраас энэ номуудыг бас дараа нь боломжтой хэрэгс судлах гэсэн. Тийм тэгээд энэ номын хувьд болохоор ямар зүйлийг онцлсан бэ гэхээр нөгөө хашгирч ойрлох бишээ. Бид чинь нөгөө яг ингээл санаанд нийцэхгүй юм болоод хүүхдийн хаан буруу хийж байгаа үйлсийг хараад өөр ихгүй нөгөө филинд автал уурлал хашгираал загнаал замдраал шууд тэр оо акшнл ингээл бас чинь хаяал тэр үйлсийг зогсоохыг оролддог. Тэр бол биш юм аа. No drama гэдэг чинь тэрийг л байхгүй. Тэгэхээр ерөөсөө дисциплинаар ажиллаа гэдэг энэ номоос бид нар айгүй гоё олон зүйл сурч чадна. За энэ болохоор за энэ дараагийн ном энэ бас их энэ бол жоохон философи тал руугаа. Ялангуяа аав ээж бидэрт бол илүү хэрэгтэй. Хүүхдүүд маань яагаад уурлаа? Бид тэ нэрийн сахи хэлээ. Энэ болохоор discipline that lasts lifetime гэж их гоё. Зүгээр нэг тийм богинохон тийм ээ төр зүрийн зүйл ингээ зогсоох биш. Өөр амьдралынхаа туршид нь одоо нөлөөлөх үйлс гэсэн. Энэ жоохон философи тал руугаа маш энгийнээр бас бичсэн. Би та бүхэнд бас ялангуяа аав ээж нар та нар маань бас уншаарай. За тэгээд Amazon дээр бүгдээрээ би нэг Amazon-аас хаач авчихсан. За энэ номнуудаас айгүй олон гоё аргууд их сурч аав. Тэгээд дахиад нөгөө энэ хүүхэд уурах цаар хоёр яалтч ингээ холбоотой сэдв болчиход байгаа юм л да. Бид нар өөр хүнд гаргадгүй мөртлөө баг нөхөлтөөч гаргадгүй мөртлөө хүүхдүүдтэй айгүй дээрлэх үү ханддаг тий айгүй хурдан тэр нөгөө эмоц илэрхийлдэг. Тэгээд энэ бол хүүхдүүд бас нэг сайн зүйл бишээ. Айгүй хүүхдүүдийг гинтээдэг, хохироодог. Тэгээд өөрөлд одоо ингээд хүүхдээ уур уцараар ингээд занчаал тий уур уцараар аргандаа оруулаад уур уцараар хийлэх хүсэж байгаа зүйлээ хийлгээл бай гэж бод. Эндээс ямар сөрөг үр давар гардаг вэ гэхээр чидвэл ирээдүйд тэр хүүхэд өөрөө л уур уцаар халдвартай гэж байгаа шьт. Яг буцаагаал тэр уур уцаараа өөр хүнд гаргана. Буцаагаад өөрт чинь ч гаргана тий. Өөрсдийнхөө хүүхдүүдтэй. Өөрсдийнхөө хүүхдүүдтэй гаргана. Дээрээс нь нэг аюултай юм нь одоо нөгөө ирээдүйд суух хань ижил болох хүнийхээ тэр уур уцаартай байдлыг айгүй тийм хөлцөнгөө хүлэн зөвшөөр яа. Ийм бас их чухал. Сонин зүйл биш байгаа байхгүй. Байдгал зүйл болчих байхгүй. Өөрөө л над руу ингээд нэг найз залуутай болоо гэж бодё. Тэр хүн над руу ингээд уурлал хашгирах оо тийм ингэж уурлах юм байдаг. Гэт ингээ явчих те ийм хор хохирлт а гэтэл ээж аав нь тийм уур уцараар биш ярилцаж өсгсөн хүүхдүүд яадаг вэ гэхээр
яг энэ хүн над руу ингэж хүндэтгэлгүй те над руу ингэж төрмгий ингэж ханддаг юм бэ? Энэ буруу байна гэд шийдвэрээ сонголтоо өөрчлөх те ийм чадвартай. Ялангуяа би жоо нэмэж хэлчих. Ялангуяа үерхэж явах үед найз залуу нөхөн найз охин лугаа одоо гэж уурлаж уцаарлж байгаа бол энэ бол ерөөсө улаан гэрэл. Энэ бол яасан ч тийм ч аваа цуцсан ихнэр нь биш. Энэ бол ерөөсө ийм байдал болохгүй байж болохгүй. Тийм. Тэгэхээр энийг нөгөө гэр бүлтэй хүүхдүүд маань хүлийн зөвшөөрөх үгүй юу гэдгээ ээж аваасаа авцсан байдаг байна шүү. Тэгэхээр бид нар би ч өөр хоёр охинтой болохоор хоёр охтууд бол ер нь их л хамгаалаа шүү дээ. Манайхаа тэгээд тий ер нь бол тэгэл их л манай одоо охтууд бол их хамгаална. Тийм учраас ерөөсө уур уцаараа илэрхийлэн гэж болохгүй. Тийм тэгээд аль болох хэдүүлээ нөгөө айгүй хурдан ингэж сэтгэл хөдлөл автаж уурлахаасаа илүү хүүхдүүдтэйгээ ярилцах нь тэднэрт асуудлыг бодох, эргэжүүлэх зөв шийдвэр гаргахад нь тусалдаг байх нэ. За тэгээд юу байсан те? Хүүхд болгон өөр өөр байж байгаа. Одоо дөрөв манай гэрт өсөж байгаа дөрөв хүүхд бол дөрөв өөр хүүхдтэй жана. Зарим нь хичээлд амар сайн. Оо ямар ч одоо миний хэрэгцээ байхгүй. Ингээд айгуурхан айгуу хурдан одоо сурцтай те. А зарим нь айгуу таар. Тэгэл одоо хилээд авах чинь сурахгүй те. Тэгээд энэ дээр бас бид нарт айгуу их төвчээр хэрэгтэй. Тэгээд маш их төвчээр хэрэгтэй. Тийм тэгээд жишээлх юм бол одоо манай баг охин байна. Одоо хэвэл унших тал дээр бол бас асуудалтай. Тэгтээ бид нар ингээд усалж байгаа бол тэр хэзээ нэгэн цаг цэцэг ургахтай адилхан тий баг багаар төвчээр тэгээр өгөөд л байх хэрэгтэй юм билээ. Тийм тэгээд хүүхдүүдийнхээ өөр өөр гэдгийг аюугаа тааруулах хэрэгтэй. Дээрээс нь хооронд нь харьцуулж юусо болохгүй тий. Авэ чи ах шигээ тийм болох хэвээр чи ах чин чамаа бодох юм бол эдний насанд ингэдэг байсан чи яагаад ингэхгүй байгаа те энэ бол ерөөсө ноо ноо тийм харьцуулах нь байж болохгүй яг л өөр өөрт нь тааруулаад харьцах хэвээр тэгээд дээрэс нь ялангуяа бит хоо шиг юм олон хүүхдтэй хүмүүс хандаж хэлэхэд яг хүүхэд тус бүрчлэн цаг гаргах нь айгүй тухал юм байлээ өөрөлдөл одоо юм үдсэн ч гэсэн ингээ гэр бүлэрээ бөөнөрөө ингээл үзэл хүүхдүүдээ ингээл баярлуулчихж байгаа тийм дээр бүгдээрээ пүрх гээд ороод ирж байгаа. Тэрнээс илүү нэг удаадаа яг нэг хүүхдээ сугалж аваад яг тэрнтэйгээ хамт цагийг өнгөрөөгөөд тэгхийн бол тэр хүүхдэд айгүй гоё онцгой санагд. Нөгөө нэг ах дүүнтэйгээ оруулаад бужинаад явах мэдрэмжээс илүү яг ганцаараа ээжтэйг юм эсвэл аавтайгаа тэр явах цаг айгүй чухал. Тэгээд энийг манай нэг найз хүүхэн айгүй айхтар айгүй хэрэгжүүлдэг. Яг 3 ижил насны охтуудтай мөртлөө тэр чинь ингээд хамт аваа явчихвал бид нарт уг нь амар штэ дахин дахин яваад байхгүй дахин дахин бензин зардал гэхгүй те хүүхэд харж үлдэх юм уу гэхгүй бүгдийг ингээд аваад явчихна. Тэгэхээр тэр хүн бол тийдэггүй яг нөгөө хүүхдүүдний ижил настай гурлаа яг охин байхад чинь яг нэг нэгээр нь сугалж аваад тэг хамтдаа тоглолт үзээд хамтдаа аягүй гой цаг өнгөрөөд тэр бүр яг сандгийн нэг Жожо гэдэг нэг охтуудын дуртай нэг Микки Маус яваад байдаг штэ те тэр охин манай ин тулсаар ирсэн байхгүй тэгсэн чинь яг нэг өдөр нэг охинтойгоо үдчихэж байгаа байхгүй оо нөгөө охин яг тэр Жожигийн стилээр хувцалцсан дагуулж аваад айгүй гоё үзэл тэгэл тэрнийхээ тухай фэйсбүүк дээр аль бахан зураг муур оруулсан байснаа маргааш нөгөө охиноо дагуулад яг нөгөө охин бас л ингэдэ өөр нэгсэн гоё хувцсандаа дуртай юм уу зээч тэгээ ингээй явж байгаа байхгүй тэгэд болол тийм ээ баримдаа ч гэсэн нэг одоо бүрчлэн яг л хөөхтүүд өөр өөр учраас таг ингэж гаргаж ивэл зориулж ивэл бас зүгээр юм байлээ тэрийг би бас ойлгох хичээдэг те бас дандаа бас чаддаггүй. За тэгээд юу гэж байгаа те нэг strike 1 2 3 гэдэг юм аа. За одоо жоохон нөгөө юуныхаа сахлах баттай би бас танаар нэг жоохон бодтой ингийн жишээнүүд хэлье манайха маш гоё. Аа чи болохгүй гэдэгэл дохоод авах биш те. За одоо ингэн одоо энэ дэс чи би нэг ажилтдаг яг миний салбар учраас яадаг вэ гэхээр хүүхдүүдэд сайхан боломж өгнө. За жишээлбэл манай хоёр баг дээр бол ингэн. За нөгөө бейсбол доор ингээл бөмбөгөө цохоод нэг алтан гоот strike 1 гэж тэгдэг штэ тий. Strike 1 гэж, strike 2 гэж, strike 3 гэж. Тэгэл 3 дахь төр алдах юм бол тэр тоглогч одоо ингээд яадаг байхгүй. Тэр тоглоомоо орхино гэсэн. Энэ системийг гэдэг ашиглана. Гэтэл та нар хэрвээ бейсбол мэдхгүй бол зүгээр маш ингээд одоо number 1, number 2, number 3 гэж хэлж болох нь шүү дээ. Нэгсэндээ цаатаа санаа нь юу байг вэ? 3 боломж өгнө гэсэн үг. 3 боломж. Эсвэл одоо юу гэдгийг маш ингээнээр юу гэдгийг эхнийх нь болохоор одоо yellow тийм ээ. Хоёр дахь нь болохоор orange, за гурав дахь нь болохоор red. Тэгэл одоо улаан нь болохоор арай бүр арай жоохон сүртэй.
ийм жишээлж болох нь шүү дээ. Тэгэхээр яг ингэвэл хүүхдүүд маань ингээд одоо бидний хүсээгүй дан характер гаргая гэж бодъё. Тэнгүүд бид нар одоо яадаг вэ? Оо шууд ингээд тоошаа ингэхгүй. Аа бид нар өөрт нь боломж ин өөрт хамгийн гол таадах одоо лог одоо философи нь юу гэхээр тэр хүүхдэд өөрөө өөрийгөө өөрөө өөртөө шийдвэр гаргах тэр боломжийг тавьхад байгаа байхгүй. За одоо бид хэлгэнэ шүү дээ. За маргада анхаараараа that's strike number 1. Чиний наад гаргаж байгаа үйлдэл чинь надад таалагдахгүй байна гэсэн санааг билэхэд илэрхийлэхэд байгаа байхгүй. Жишээлбэл ихчтэйгаа ч юм уу гэхэл хоёр тоглож байгаа тийм маргалдах юм бол hey don't do that strike number 1. Joseph гэдэг хэлэнгүүд нөгөө хүч өө миний strike авчлаа гэж мэдэх нь шүү дээ. А тэгвэл нөгөө хэлсэн үгэндээ орохгүй дахиад ингээд нөгөө үржүүлэх нь that's strike number 3. Strike number 2 гэж хэлэх нь. За тэгэнгүүтээ нэг гоё юм байгаа. Шууд алдааг нь харангуйдаа strike 3 гэж оруулахгүй. Хоёр дахь дээр нь ингэн. За Joseph, remember you have strike 2? Сануулх нь шүү дээ. Чи хоёр strike авсан байгаа шүү дээ, тэ? Тэгэнгүүтээ англиар би ингэж хэлж байгаа юм да. Check yourself. Өөрөө өөрийгөө хинаарай. Өөрөө өөрийгөө дахиад хинаарай. Нэгсэндээ нөгөө нэгүсэл өгч байгаа хгүй grace. Боломж өгч байна. За тэгээ яах аргагүй мань хүн одоо алдаад тийм ээ өөрөө сонгож штэ сонссон ухаарсан бодсон мөртлөө өөрөө тэр одоо ээж аах үгэнд орохгүй байхыг сонгонгууд окей that's track number 3 за энэ 3 болоо. За тэгэнгүүт одоо ямар нэгэн consequence буюу одоо тийм ээ үр дүн гарах хэвээр янз янзын одоо шалтгаанууд жишээнүүд байна. Зарим хүмүүс өрөөндөө ороод одоо 15 мянга болоод гараад ир гэдэг. За ер нь сүүлийн судалгаанаар бол хамгийн одоо үр дүнтэй байгаа зүйл юу вэ? Одоо би та бүхэн хэлээ. Шийтгэл. Тэ шийтгэл юм да. Гэхдээ шийтгэл гэж хэлэхээс надад бас 10 лайк та надад таалагдахгүй. Ер нь бол тэр хүн өөр өөрийнхөө алдаагаа ухаарах гэж бодох боломжийг өгч байгаа. За би танд одоо сүүлийн хамгийн энгийн одоо их үр дүнтэй болж байгааг гаргая заая. Манай одоо хүүхэд 3 дахь страйк авцсан бай гэж бодъё те. Тэрний үр дүн нь юу вэ гэхээр за чи одоо ээж одоо аав бит хоёрын хооронд хүүхд хоёрын хооронд одоо үл харагдах утас байгаа шүү. Imaginary line гэж байна. Үл харагдах утас. За тэгээд чи 5000 бид нар хугацаага их урт байлгаж болохгүй. Хүүхдийн наснаасаа шалтгаална. Жишээл манай хоёр баг чинь 6 настай учраас дээдлэн 5 минут хангалттай. За хэрвээ 7 8 настай болвол 10 минут хангалттай. За яах нь вэ? За 10 минут чи ярих ирэхгүй ярих одоо ирэх одоо privilege дээр ирэхэд чи алдсан. А тэгээд яг бид хоёрын хооронд энэ үл үзэгдэх одоо холбоос байгаа гэж бодоод хаач явсан чи миний хажууд одоо цогсно. Би суугаад оо ягаад тэгж ирэхээр манайха өрөөндөө орчих гэдэг нь нөгөө хүч өрөөнд ороод орондоор очих хэвтэй унтаад өгчтэй байхгүй. Эсвэл өрөөнд ороод нам юм уу ямар ч тийм нөгөө юм бодох юм байхгүй. Тийм байгаа ч. Тэгэхээр яг бол харин чиг бүр шийдэглэн хүртэл ээж хүү хоёр аа хүү хоёр улам харилцаагаа ойртуулна. Улам харилцаагаа ойртуулна. За чи яг чи 3 штаг авсан учраас бид хоёрын хооронд үл үзэгдэх одоо утас байгаа. Би хаана одоо аав нь компьютер хичээдэг гэдэг юм ажиллаж байгаа бол чи менеж зогсно. Аав нь одоо ингээл төмс айлгаа төмсөө хийж байгаа бол чи менеж зогсно. Би одоо яг цагаа тавьчлаа. Окей. Та нар хараа айгүй гоо хүүхд чи ингээл яг нөгөө ярих ирэхэд алдцсан тий. Яг ээж аав хажуудаг байна. Тэгээд маш том өөрт нь нөлөөлнө. Ирэг байдлаар бид өөрт нь одоо сургамж өгч байгаа. Тэгээд энэ арга манай хоёр багад айгүй хөвөлчилтийн. За анхаараараа чи strike number 1 боллоо шүү, 1 боллоо шүү, 2 боллоо шүү гэхээр айгүй хичээгээл тий. Тэг 3 болвол тэгээд дуусч байгаа юм л таа байх. Тэр байдлаа айгүй дургуу. Тэгээд энэ арга нөгөө амар ингээ хөвхтрүүгээ дайрах, хашгирах, загнах, зодох тий. Энэ байдлаас айгүй хамгаалдаг байхгүй. Айгүй үр дүнтэй. Хөвхөт ер нь баг хашгир загнах зодсноор одоо ухаардаг ч юм уу, гүүч юм уу би нэг л ойлгохгүй. Тийм тэгээд иймэрхүү арга болохоор нөгөө бодох боломжийг олгоод үгүй би чинь одоо алддаг тий. Тэрийг ингээд эргэж харах тийм боломж жоохон ч ихтэй хөөхдөд бас олгодгоороо энэ тийм хэрэгтэй арга байдаг юм билий. Тэгээд энэ манай хоёр багт л айгүй хэрэг болж байгаа. Тэгээд өсвөр насны хоёр байгаа штэ тэр хоёрт яа дүү гэхээр яг ингээд ийм өнөөдөр хийгэрээ гэх ингээд лист гаргаж өгөөд тэгээд эн чинь нугаа айгуу шалгарсан явсаар агаал энэ дээр л тогтсон л доо. Элен дэнди юм ингээд тедэн цаг трийг тедэн цаг трийг хийгээд энэ чэр ерөөсө болтгүй юм билэ. Тэгээд болохгүй учраас очиод бухимдал хий яагаад энэ нэг их баа ингээд гон ур хөмж болдог. Тэрний орон зүгээр цаг маар тавихгүйгээр чи яг өнөөдөрт ийм амжуулах хэвээр. Одоо гэрээ цэвэрлэн дүүгийнхаа ачлыг хийлгэн хоогоо угаан ч гэдэг юм уу те. Ийм юмнуудыг хийчих чамаагүй те. Өөрөө сонго. Өөрөө шийд.
ингээд тогтуулсан байгаарэ гэдээ уртчлан ингээд энэ чек тавих юм дөрвөлжин үлдээгээд тэгээд арай болохоор нөгөөдхөө ингээд чеклэх юм шиг энийг хийсэн нь хийгээгүй яа хийгээгүй тий энийг хийсэн нь хийгээгүй хийсэн гэдэг ч юм уу тий ингээд явхаар одоо тэгээд дахин дахин очиад хийж гинөө чи одоо тедэн цаг болчлаа шүү дээ ягаад хичээлээ хийхгүй байгаа юм ингээд авах одоо тийм захиргаатлын байдлаа авахаас их хамгаалдаг их зүгээр ийм арга юм бэлээ. Тэгээд энэ болохоор яалтч мэн нөгөө пандемикийн үед те вирусийн үед бид нар гэртээ арга зүгөө олж үр дүнтэй байх гэж те хичээж исэн ийм юмнууд бас ханаар тахуутж байна. Хэрэг болж исэн юмнуудаа. Тийм за тэгээд өсөр үеийн хүүхдүүдийн хувьд гэх юм бол шийдэгдэл нөх юм бол мэдээж нөгөө жоохон хөвчөө байж болохгүй шүү дээ. Тэгэхээр хамгийн дуртай зүйлийг бид нар аавна гэсэн үг. За жишээлбэл өсөр үеийн хүүхдүүдийн хувьд бол хамгийн дуртай зүйл нь хамгийн одоо агаар шиг те зүйлний үйл бол утас электрон хэрэгсэл. А тэр чинь өөрөө нөгөө privilege буюу одоо айгүй том тансаг хэрэглээ авахгүй. Тэгэхээр энийгээ тэр одоо тансаг хэрэглээгээ тэр алдчих юм гэсэн. А тэгэхээр хэрвээ бид нар одоо нэг бас нэг чухал зүйл байгаа. Тэр нь юу вэ гэвэл за одоо чи утсаа ийм зүйл хийж одоо буруу одоо behavior гаргасан учраас чи утсаа одоо юу гэдгийг яг л бодтой бид нар бас хэлэхтэй. Утгагүй зарим одоо шүү дээ эцэгчүүд нэг том алдаа байдаг. Нэг хүүхэд нь алдаа ингэвэл амар нэг эмоцтой таавал чи бүтэн 3 сарын турш чи уцаа хэрэглэхгүй гэж хэлчихдэг байхгүй. Гэтэл яг тэр нь бодтой байгүй юу те биелэхгүй юу. Тэгээд яг амьдралдаа нэг 2 хоногийн дараа 3 хоногийн дараа тэр нэг уур уцаар нь байхгүй болгодоо заа 8 ага өгчдөг. Гэтэл тэр чинь амар том муу одоо мессеж өгч байгаа байхгүй. Нэгсэндөө аав ээжийн хэлсэн үг яг үг болдгүй юм байна гэсэн том мессеж өгч байгаа. Тэгэхээр бид нар маш багаас эхлэх шүү дээ. Жишээд бол чи одоо юу гэдэг юм 12 цагаас тийм ээ өглөөний 12 цагаас оройн 6 цагийн хооронд хүртэл уцаа чиг хэрэглэхгүй байх. За энэ дээрээс бас өвдөлттэйгээр өсвөр үеийн хүүхдүүд учраас бид нар уцаа өгөхөөс өмнө гэрээ ис контракт. Ямар контракт гэсэн бол маш энгийн юу байг бол утас яг орой 9 цагийн үед ээж аваахаа унтгын өрөөний өмнө тавьчихсан байх ёстой. Уцтайгаа өрөөнд унтна гэж хичээж тийм байхгүй. Утас яг 9 цагт юу бидний өрөөнд тавьчихсан байх ёстой. Нэгдүгээр зөндөө юмсэн эндээс би яг тодорхой чухал юм байлээ. А ээж аа хоёр нь хүссэн үедээ чиний утсыг шалгана. А бид нар одоо чамайг ям одоо юу гэдэг муу нэг хэрэг дурлаа л те. Оо юу яасан гэсэн юм байдлаар биш. Чамайг хайрлаж байгаа учраас, чамайг хамгаалж байгаа учраас а бид нар чиний утсыг, чиний мессежүүдийг бид нар үзнэ гэдэг ихтэй гэрээ гэдэг. Тэ. А тэгээд ямар нэгэн тийм сошиал энэ бол мэдээж гэр бүлийн одоо өөрийн гэсэн одоо те а юунаас бол хамааралтай танаа гэрэл яаж ертөнцөд одоо ямар үзэл бодолтойгоос хамаарч байгаа та манай гэрэл явд бол өсвөрийн хүмүүс төр сошиал медиаг бол бид зөвшөөрдөг яагаад бол маш олон тийм сөрөг нөлөөнүүд байдаг учраас илэн далангууд хэрэгээ яг илэрхийлнэ за ингээд гих юмс байна аа тийм тэгээд тэр нөгөө бүрөө хэлсэн шүү дээ тийм нөгөө утсыг ингээд хориглоод тийм тэгээд гэрээ гарын үсгийн зурулна тэгэхээр чих альбан үсгийн болж байгаа шүү дээ тэгээд энэ дээр одоо ямар зүйл тохиолдсон байхээр сайхан байсаж байгаа бид нар ер нь хүүхдүүдийнхээ утасны мессежийг шалгадаг байхгүй хаанд хинтээ ярьж юм юу ярьж юм эн чинь бас цаг штэ тий залхуураа шалгахгүй байвал амар өөр хийх юм зөндөө л юм гэтэл яг л цаг гаргаад залхуутай ч гэсэн тэгэл үзэн дээ тэгэл нэг одоо ахтрын молтхгүй ч гэсэн нэг удаа мессежийг нь үзчихсэн чинь манай хүү найзтайгаа ярьсан байгаа байхгүй тэгсэн чинь нөгөө найз нь хэлж байгаа би ээж аваад шиг түлээг энэ л тоолч чадахгүй болчихлоо. Энэ 100 жинга. Энэ 100 жинга тоолч чадахгүй болцсон гэдэг. Нөгөө найз нь манайхуд хэлж байна. Тэгсэн чинь манайхуу юу гэж хариулж байгаа нөхөр өө наа чи 7 хоногийн дараа чи буцаад тоглондоо гэж байгаа байхгүй. Тэгж хариулсан байхгүй. Энэ бол одоо red flag шүү дээ. Би одоо хүүтэйгээ ярина гэдэг одоо тэмдэглэсэн. Энэ яаж юм нөхөр бид хоёрт тэгсэн л байгаа байхгүй. Одоо чи энэ сар ингээд тоглохгүй гэдэг ингээд уц мцэн хураач авчингуудаа 7 хоногийн дараа өгсөн л байгаа байхгүй. Тэгээд эндээс юу гарсан бэ гэхээр та яг л хэлсэн бол хэлсэндээ л байх. Юу тийм би багтчихсан маш чухал. Зөөлөн хандаж юусоо болохгүй юм байна. Тэгээд энэ байдлыг хүүхдүүд айгүй тэр чи амар ухаантай тий мэджил гэдэг. Аа уралч л гэдэг тий. Мутхгүй тэгэл зөөлөхөөр уцаал өчтгэн хэл юм. Ийм сул талаа хэдвэлээ гаргаж юусоо болохгүй. Хэлсэн бол хэлсэн. Аа хэлгээс өмнө бас бодоод учиртай тий. Сармар гэдэг амар хол давхих хөшний учиртай. Тэгээд тэр хүнд бас болох шийдэх одоо хуцаа үүрэх зүгээрээ. За тэгээд Аюулгүй дуусах юм да тийм. Хариуцлагын хувьд тийм а зарим нэг сайн сайхан зүйлүүдийг бас яриад байна. Оо энэ их чухал. За мэдээж бас шийдэхээс гадна урамшуулалт хэрэгтэй. За энэ дээр би нөгөө юу явах вэ хэвчээ. Стараад явах уу? За. Явах уу? Тийм. Тэр гэлс ярьчих тийм. За одоо нөгөө strike гэсэн шүү дээ тийм манайха. За нэг strike, 2 strike, 3 strike гэдэг шийдэл байна.
үүнтэй яг ижилхэн эсэргээрээ урамшуулна. За одоо жишээд бол одоо хүүхдийн наснаасаа бас шалтгаална шүү дээ. Хэрвээ тэр хүүхэд танд таалагдж байгаа зан характер гар жишээд бол хоолоо иччихэд аяга одоо синк руу тайнгууд оо минийхөө наачаа ээжт нь шүү дээ аяугаа таалагдсан. Чи одоо манай гэр бүлийн хувьд ямар систем хэрэглэдэг вэ? Стар буюу од гэдэг аахгүй. Чи нэг од авлаа. За бид нар яг нь бол одоо 2 од 3 од гэдэг. 3 од ингээд хүчих юм бол яадаг вэ? Treasure box буюу одоо юу та янз янзын тийм тоглоом чихэр нөгөө доллар чирээ ороод хэмтэн хэмтэн жижиг жижиг тоглоомуд байдаг шүү дээ. Тэндээс янз янзын аваалт тавьчих. Тэгэнгүүтээ нөгөө хүүч нь 3 стар авчихвол тэр нөгөө хөөг treasure box-аас алт эдэнсийнхаа савнаасаа онгоолоод нэг тоглоом нэг чихэр чим нэг ох авах сонирхолтой. Тэгвэл нөгөө хүүч айгүй гой урамшдаг байхгүй юу? Айгүй гой урамшин. За эсвэл заавалч 3 стар авсан дараа юу гэдэг нь treasure box-аа онгоолохгүй нэг стар авангууд яаж урамшуул өгч болох вэ гэхээр одоо жишээлбэл хүүхдүүд маань орой компьютер тоглоомоо одоо гэдэг 30 минут тоглодог бол энэ нь чи өнөөдөр нэг стар авсан учраас өнөөдөр юу яа 45 минут тоглох. Би том хүүхдтэй хамт тий. Тэгээ арай жоохон том одоо өсвөр үеийн хүүхдүүд ах юм бол одоо гэдэг нь чи 30 минут биш нэг цаг тоглох. Оо тэгмүү дөөч урамшаал авчихна ерөөсөө. Тэгэхээр бид нар урамшуулалтын систем энгийн заавалч стар гэж ялж болохгүй та нар өөрсдөө тэр цанааг нь ойлгочих жоом чи тий яаж бол яаж бол яаж өөрчилж болно. Тий тэгээд ер нь бол хүүхдүүд бид нар өөрсдөө ч ихсэн санал хэлэх байх. Хүүхдүүд нөгөө ээж аавдаа загнуулж ийсэн, шийтгүүлж ийсэн, зодуулж ийсэн тийм юмаа санахаас илүү гэр бүлтэйгээ ээж аавтайгаа өнгөрүүлж ийсэн их гоё дурсамжтай, баяр хөөртэй тийм тага илүү самдгийн байнал та ирээдүйд том болсон байна. Бид нар өөрсдөө ч ихсэн бадаг үзэхэд нэг тийм хар барайн санахаас илүү ээж аавтайгаа өнгөрүүлсэн би цөөхөн ч ихсэн гоё цагаа их нандинж дурсаж батдаг шүү дээ. Тэгэхээр тийм учраас бид нараа хүүхдүүдтэйгээ тэр ирээдүйд гоё дурсах тийм баяртай дурсамжуудын бас хамтдаа би болгож тэрийн дурсах айгу ариун оо дурсамжтай болгох тэр талаас нь яггүй анхаарч хэвлээ таг зориулж байвал хэцүүгээр юм байлээ. Тэгээд би байсаж байгаа л нэг хоёлын энгийн хүүхдүүдтэйгээ энгийгээл нөхөртэй хилдэгдэл мань хүн цаг зав зарцуулаад айгуугаа урайлахын хүлээж авдаг. Тэгээд жишээлх юм бол одоо бид хэдийн үед нэг хийх гээд байгаа нь юу вэ гэхээр танаас ч гэсэн хийж болно. Нөгөө нэг юм giant bubble гэд одоо нөгөө юм хөөсн гэд үлэхэр гэл ингээд хөөснөд гардаг шүү дээ тий. Тэрийг бүр юм томоор ингээд хоёр савхмадаар ингээд хийгээд би ингээд салхинд гадаа ингээд гаргахаар амар том юм гоё юм бүлэг тийм байна л да. Тэгээ тэрийг нөгөө хийх аргыг YouTube-аас хараад YouTube-аас хараад авчихлаа маш ингээ. Тэгээд тэрийг ингээд гэр бүлэрээ бүгдээрээ гадаа гаргаад тэгэхээр тэнд юу айгуугаа хөөхдөг борсомж байлж байгаа байхгүй ээж нь ямаа бэлдээл нөгөө савхан хөөс мөөс бүх юмэн бэлдээл аав нь тэр савхмадын бэлдээл юм хамын хадаж тохируулаад тий тэгээд хөөхдөг тэр хооронд чи хөөрөөл тэгээд нөгөө том хөөсө гаргаад баярлал тэр яаж юм гэхээр ирээдүйд дурсах тэр гой борсомжуудыг нэмж байгаа байхгүй тэр тийм борсомжуудыг бүр зориуд та гаргаад судлаад өөр аргууд шийдж болон санихийг хийж болно тий тийм гой борсомжуудыг хөөхдөгтэйгээ бэлгэлүүл тэр цагийг зориулвал их зүгээр юм байлээ шүү зориу цаг гаргах. Тэгээ сайн сайхан юм яриад дуусах гэсэн нэг юм гисэн байталтад дуусч болд юм аа тий. За өөр юм бас дуусах юм байна. Юу хэд ойлоо ярих гэсэн юм аа ярьчлаа туу. Тий тэгээд хамгийн эцэст нь үгүй гэхээр хүүхдүүд ерөөхдөө биднийг л уриад юм билээ дээ. Ээж аваагаа л урайна. Тэгэхээр бид өөрсдөө айгүй харилцахтай, өөрсдөө өөрийгөө ялан дийлдэг, өөрөө өөртөө цаг гаргадаг хоорондоо одоо хэрэлж маргахтай ухаантай ханддаг тийм ийм байх юм бол хүүхдүүд яг л тэр байдал юм аа. Ерөнхийдөө бол хэдийгээр өөрөөр ч хийлээ өөрөөд юм аа. Тэгээ бид ер нь өөртөө хичээвэл нөгөө сайхан үг гэдэг штэ нуур намглан бол нухс нь амглан гэж тийм. Тэгэхээр бид нэр сайн сайхан зөв харилцаатай ийм байх юм бол бидний одоо өсөж байгаа тэр орчинд байгаа хүүхдүүд ч гэсэн сайн сайхан байна. Тэгээ ер нь л хүүхдүүд өсгөн гэдэг маань бас өөрийгөө хичээх юм өөрөө өөртөө сахилан баттай та байхын нэр байт юм байл шүү. Тэгээд та нартай баярлаа. За баярлалаа. Тий. За баярлалаа. Тэгээд манайханд асуух асуулт байгаад өвнө богн богн асуултлаар тийм ээ. Сайхан асуугаад авъя. За хэнд асуулт вэ? Асуулт гэхүү эсвэл та нар бас өөрсдийнхөө гоё санаа бодлыг тийм хуваалцж бас болно. Өөрсөндөө үр дүнтэй байсан аргуудаас хуваалцж болно. За ста манай Даниэл их нүдэнд үзэгдлээ те. Данигийн маань зөв юм байна.
харин тийм байна гинэ гэж өмнө нь таваад өгдөг бас юу юм хийж байгаа юм бэ гэж баяртай яриа сууж байсан. Хамгийн багцуудынхаа байдгийг бодоод төсөөлж суулсан шүү дээ. Аа зөв зөв. Манайхан тэгээд ямар ямар хүүхдүүдтэй байсан бэ мэдгүй л өөрсдөө хань шин дээр аваа исэн шүү. Зарим том хүүхдтэй авах, зарим жоохон хүүхдтэй авах тий. Аа сайн байна уу? Та нар хүүхдүүдээс суралцж байсан уу? Аа сайхан асуулт байна. Суралцдаг байх уу? Айгүй их суралцсан шүү дээ хүүхдүүд. Ялангуяа энэ Америкт өсч байгаа хүүхдүүд чинь өөрийгөө илэрхийлэх байдал дээр айгүй гоё чөлөөтэй. Бид нар чинь нөгөө Монгол төсцөн хүмүүс чинь яг л нөгөө коммунист үед л өссөн хүүхдүүд учраас тэр талаар айгүй хүү дээ. Тэгээд дээрэс нь би зүгээр инээдтэй ч юм уу нэг юм яриа таны яг асуултаас үүдэлтэйгээр нөгөө манай аав чинь нөгөө жоохон бахацтал надаа хэлдэг байсан. Үлссэн ч үлсээгүй юм шиг, ядарсан ч ядраагүй юм шиг байгаал те. Тэгж л өссөн. Тэгэл би хүүдээ хэлэхгүй юу? Хамуута жоохон бахт нь минийхөө одоо Америкт үстэй байж хат үдэ биэлэхгүй минийхөө одоо чи үлссэн зүлсөөг юм шиг ядарсан ядрааг юм шиг байгаал би сурсан юм ал заахгүй юу тэгсэн хүмүүс та үсээд байгаа бол хөргөж байгаа гоноод хоолоо идэхгүй юу та тэг ядраад байгаа юм болоод орондоо ороод унтахгүй юу гэж хариулдаг тий тэгэл би ч нөгөө багада их мерала хүүхд байсан тэгэл би нөгөө ярихгүй юу коммунист үед л үссэн хүүхд юм чи хөргөж дотор байгаа А одоо тэгэл хичээгээл байна. Тэгээд би ярьж чадахгүй коммунист үед хөрөгч та нар бол их хэвэлтэй байна гэл одоо би аавынхаа дүр зүрийг гаргаад хэлэхгүй юу. Одоо юу бишин та нар жоохон бахад хөрөгч онголоход юу ч ахгүй зүгээр нэг мөс тэгээд нэг хатсан далах тэгээд нэг кетчуп тэгээд нэг кетчуп байхгүй юу. Хөлдөөс нь мах байсан гэл тэгэхгүй тэгсэн манай хүү тийм юу ч байхгүйс бол та ягаад бүдүүн байсан гэж байна. Тэгэхээр ерөөсөө их илэрхийлэл одоо хүүхдүүд маань их гоё чөлөөтэй илэрхийлнэ. Тий. Америк хүүхдүүд. Тэгээ одоо Америкт өсч байгаа хүүхдүүд тий. Америк гэхгүй ер нь одооний хүүхдүүд бас нэлээд айгүй өргөн дэлгэр болсон бас их өөр болж байгаа тий. Манай ахин Ням Баяр өөр хүүхдүүдээс суралцжсэн тохиолдол байгаа юу? Мм, өмнө нь та том охноос аяг суралцдаг шүү дээ. 11 настай. Аа. Баага. Одоо би баг хүүхдэн юм шиг заримтай бүр. Эч та ингтиг одоо дүүтэй ингэж харьцлиж харьцгаа надад даа шүү дээ амир. Санаа зов. Яг тийм. Тий, бид нар болохоор Монгол аргаараа явах гэдэг. Жохон замдэрчих гэдэг. Тэгэл тэгэхээр манай том хөө та тэгж болох уу та тэгж хайрцгаа одоо яагаад ингэж байгаа гэдгийг одоо загнангууд одоо эндээс одоо наанаас өмнө одоо буу чи буу гэж амь загнана шүү дээ онгууд нөгөө хүн буухгүй байгаа донгууд дахиад загнангууд манай баг жоохон хүүхэд тэг онгууд нөгөө их чинь хөө та тэг загнахгүй шүү дээ та наанааса та үгүй чи наанааса унах юм бол ингэ хөлчин хуур нь одоо ингэ өөрө хөөрт болно А тийм учраас одоо хурдан буух хэрэгтэй гэж хэлээч гэлээ. Тэгж ярьж байгаа. Тэгээ тэр мэтлэн жоохон жоохон бас хүүхдээс сураад байгаа шүү дээ. А тийм бас түрүүний нөгөө нэг ABC гэсэн үү? C гэдэг нь юу гэж хэлсэн бэ? А counting гэсэн. Тэр нөгөө нэг breathe гэсэн шүү дээ. Амьсгалах гэдэг. Тэгээд C гэдэг нь counting. Тэр амьсгалаа тоолох гэсэн утгатай байхгүй юу? Аа. Тийм 5-аас 10 удаа яг тахан тоолоод. Аа. Аа, counting гэж би бодсон биш. Тэгэхээр анхаарал төвлөрдөг таа. Тийм, Библил дээр уур хуцаартай холбоотой зөндөө ишлүүд байдаг юм. Хай Google руу ороод уур хуцаартай холбоотой ишлэлгээл англиар бичгээд гараад ирнэ. Тэгээ ер нь энэ уур хуцаартай л сайн ажиллахгүй бол бид нар чи яг итгэхээсээ баахан загнуулаад өссөн буцаагаар хүүхдээ загнадаг хорндоо ч мутлцдаг тийм энэ дээр ер нь яахан л учиртай их өсөж дэвжих хэрэгтэй талбар юм байна би л өөртөө тодорхой ханддаг бас уурч гал хашгирч гал юм онцгой эми зүйл юм билэ сурах хэрэгтэй
За баярлалаа. Би нэг юм асууя. Энэ манай нөхөртэйгээр одоо энэ хүүхэд хүмүүжүүлэх тал дээр юм хоёлаа юм өөр арга барилтай гэх юм уу? Би болохоор ер нь одоо нөгөө Tiger Mom гэж ярьдэн штэ. Тий. Нилээ хатуу чанд ханддаг тийм хүн байхгүй юу? Тэгэл яг үгүй гэсэн бол үгүй байдаг. Тэгэл ер нь бүх юм дээр манай хүүхдүүд надаас яг зөвшөөрөл авах хэрэгтэй гэсэн юм байдалтай байхад манай хүн болохоор тэрийг эсрэгээр нураах маягтай тэгж яадаг байхгүй юу? Ерөөсөө юм болохгүй гэж ерөөсөө хэлдэггүй манай хүн. Өөрөө аюу тийм тайван тэгээд тэгэнгүүт ингээд миний болохгүй гэсэн юм ингээд болно болгоод тийм ингээд нураагаа өвчдөг байхгүй юу? Тэгэхээр одоо хүүхдүүд маань ингээд бас ингээд ээж болохгүй гэж хатаав яагаад их юм болно гэдэг нь. Тэмүүт манай хүн бол хүүхдүүд аюу сайн хүн болчихж байгаа байхгүй юу? Би болохоор аюу муу хүн болчихж байгаа байхгүй юу? Тийм тэгээд энэ тал дээр одоо яавал зүгээр идэм болоо тэгэл манай хүмүүс хараа чи яра хитрхи хатуу байн гээл тэгэл миний эсрэг юм хийгээл тэгэл манай хүмүүс болохоор ерөөсөө за янз бүрийн аавал ерөөсөө одоо энэ ээж бол угаасаа шууд өгүүлгийн гал шууд аав дээр очиж наалдаа аавараас шууд аавгаа танаалтал ингээл янз бүрийн ахуйдаг юм ингээд идэх байхгүй тэг энэ тал дээр одоо яавал дээр юм болоо би хоёр хувьд ч гэсэн бас тийм санал зөрөх юм айгүйх байдаг. Тэгээд яа гэхээр нөгөө тэр байдлаас хүүхдүүдийнхээ өмнө харуулахгүй л хичээх байхгүй юу? Одоо зөв хүүхдүүдийнхээ өмнө яг заавалж таана. Одоо өөр өрөөнд ярилцал. Тэгжээч яг шийдэлт үсрийн дараа яана. Одоо яг нөгөө чилбэл одоо миний дургу байгаа арга барилыг манд хүн хүүхдүүд дээрээ туршиж гээ. За нөгөө хүүгийн чинь суулгаан чихтэйхэн амар загнаал ингээл ярьж илээ гэж бодоход би тэрэнд ингээд дургу байж штэ тий. Тэгэхэд одоо орж ирэл өмгөөлж хамгаалаа л одоо тихгүй тэрхүү агшинд яг төвчээл. Тэгээд дараа нь тань нэг дуудаж гаргаж ирээд тэгээд наачхан бол одоо дими яна хоёлаа яг үнээр ингээд хамтдаа ярилцж хагаад нэг үзэл бодолтой болсныхаа дараа ямар ч тач байсан хүүхдийнхээ нүдэн дээр л нөгөө тийм санал зөрүүтэй байгаа гэдэг сул талаа харуулахгүй байх. Сул талаа юусаа харуулж болохгүй ч гэсэн юм байлээ. Аа за. Тэр үед мань хүн эсрэг юм хийжээл тэгэл чимээгүүд хүлээхээс тэр үед нь тий тэгээд дараа нь хараа аюу сайхан нөхцөл байлцаад тий одоо тий ингээл дэлгүүр одоо ингээл хүүхдүүдтэйгээ жоот бие бол ерөөсөө хүүхдүүдтэй ингээд яг ям авчихгүй байхгүй яагаад гэвэл нүдэн дээр нь ингээд ям авчигөө дагуулж явахаар хүүхдүүд ингээд дэлгүүр авахаар яг энэ ямыг аван тэр ямыг аван гэдэг тэгээд байдаг болчтой а зүгээр хүүхдтэй юм авчихгүй болох юм би өөрөө ганцаараа гарч явж байхдаа ингэ зүгээр зориулаад ингэ авчаад орж ирэх жишээний а түнс цог явж байхдаа юу юм авчихдаггүй байхгүй а тиймд манай хүн яа гэхээр дагуулж явж байгаа л тэгэл юусаа заагаал жүүс гэвэл жүүсийг авчихвал бох гэвэл бохийг авч ажилуулаад ингэ авчихдаг байхгүй тэгээ тэр айгүй хэцүү байдаг шүү дээ тэгээд нөгөө түрүүн хэлсэн шүү дээ яагаад бид нар чинь хоёр өөр хүмүүс те хоёр өөр перспектив байж байгаа тийм учраас хайлал нэгэндээ хүүхдээ ирэхүүлэх боломж бас хайдаа олох зүгээр ах уу миний бодлоор тий нөгөө талаар би бас айгүй боддtiin би одоо нэг талтай хатуу юм чи нөгөө талаа манд хүн зөөл ингээд бас баланстай байх юм болов уу гэж боддtiin хэлэх байх тий тэгээ төрөөний бас одоо нөгөө яг асуулт бол биш яг энэ өөрөө өөртөө одоо цаг гаргах гэдэг энийг би бас айгүй чухал гэж айгүй их тэгж боддог байхгүй юу? Аа манайх одоо 3 хүүхэдтэй л дээ. Тэгээд заримдаа бас ингээл хүүхдтэйгээ ер нь тэгэл яг 7-ны 7 өдөр ингээл байна гэдэг чинь бас тий. Өмнөд үнсэн бас юу шүү дээ. Арай өөр олчин орчин шаардаж гэрээс арай нэг ингээд хол байхыг бас хүсдэг байхгүй дээ. Тэгээд яг хагсаа өдрийг болохоор би яг my day гэж болгоод хагсаа өдөр би гэрээсээ гараад явдаг байхгүй. Тэгээ заримдаа бүр наан ингээд нөгөө тисгүй ястаа нэрээ нөгөө цэнийн дуусаад нөгөө бууна болонгууд. Яа. Шууд тэгээд гэрээсээ гараа авчт юм би. Тэгэл гарч явал гадуур ингээд сайхан явж байгаа л тэгэл тайшраад буцаж орч ирдэг. Тэр айгүй чухал юм байлээ. Маш сайн байна. Маш сайн. Манай цэвэлмээ бас ингээд яг жоохон бухимдал ирэнгүүд би яг мэдрээл. Тэгээд яадаг бол яг тэр үед нь мэдээж би өөр хэн ардлын дан шүү дээ. Тэгэл дөрөв хүүхдээ аваад миний сайхан гараад сайхан найзуудтайгаа уулзсгүй сайхан моолоор сайхан ихсээд те одоо яа гэдгийг дуртай юм аа хийгээд те тэг өөрөө тэр бидэнд YouTube-тэй санаа зовоорой зүгээр би шал хайртай шүү гэд явуулчихдаг. Тэгээд мань хүн чинь сайхан чөлөөтэй юун санаа зовхгүй хүүхдүүдээ сайхан хараад би хоол ундаа хийгээл мань хүн гэртээ ирэхэд маш гоё болцсон, маш гоё энерги авцсан.
сэргцэн үж ирж байгаа байхгүй. Тэгэхээр нөхрөө бид нар тэр тал юм бас хэвээр айгуу сайхан тийм ээ ямар ч ардлын юм хэвээр сайхан бат авах хэрэгтэй. Аа. Хамгийн хүүхдэд хортой юм юу вэ гэхээр оо яг стресстэй ээж юм байна л да. Яг үнэ. Тийм хүүхдэдтэй бид нар сайн сайхны хүсэж байгаа бол өөрийнхөө тэр стрессийг хайлах хэрэгтэй. Яг үнэ. Стресстэй учраас л юу ч байсан чи л уур хүрээд л үдэнд тий ад үзэгдээд л ингээд хүүхдэд дарамтлал уурлал тундаа дэвдэг. Тэгэхээр өөрийгөө л анхаарах нь аюулж хол. Өстэй нөгөө түрүүн хэлсэн тий нуур намглан бол нугас намглан гэж тэгээ өөрөө өөртөө л анхаарах нэг чухал юм байна лээ. Нүү англиэр дээр happy wife happy life гэдэг шиг тий. Тий яг тэр үстээ санал нэлдэг. Эмэгтэй хүн ер нь happy байвал тэгэл гэрийн уур амьсгал ер нь тэгэл happy болчихдог л гэж боддог шүү. Тэр байх. Та нар маань их үнцэнтэй хүмүүс шүү дээ. Баярлаа. Тэр байх. За дараагийн асуулт асуух хүн байвал асуугаа. Бид нар бас хүүхдүүдэд аягийг сонсож сурах хэрэгтэй юм шиг байгаа тийм. Монгол ээжүүд бол бас нөгөө ингээд давгуу давгуу гэж хүүхдүүд нэг санаанд юм ингээд за дараа бол за маргааш бол ч гэдэг юм уу тийм одоо за цанаа байж ч гэдэг юм уу нэг хүүхдүүд аягүй чухал байгаа юм ийм бид нар тухайн юм нөгөө өөрийнхөө давгуу байгаа орчинтой ерөөсөө холж болохгүй. Тэгээ хүүхдүүдэд маш их сонсч ивэл хүүхд чинь нөгөө өөрийгөө би чинь бие хүн юм байна, энэ гэр бүлийн гишүүн юм байна гэдээ бас нөгөө өөр айгу байр сууртай гэдгээ мэдээд айгу тийм бие хүн болж төлөвшөлтөн хэрэгтэй юм шиг байгаа юм. Би тэр тал дээр бас бас уншижсэн. Тэгээд хүүхдүүд охинтойгоо айгуус тэгж ирдэг байхгүй манай том болохоор 20-той баг 27-той 2-той тэгээд манай 7 настай охин болохоор айгүй ярддаг байхгүй. Тэгээд өөртөө ингээ яриа л байвал бүр айгүй сэдвүүдийг бүр өөрөө нөгөө нэг өөрөө бүр ингээ сонирхоод өгөөс бол маргааш нь бүр ингээ унтахтаа бас бүр ярих сэдвээ асуух юм айднар бодцсон айднар юм excited болцсон босч ирдэг байхгүй. Тэр хүүхдгийг айгүй яриулж өөрөөр нь яриулж тэгэж сонсох айгүй чухал юм байна гэдгийг бид хоёроос айгүй бодцсон л байгаа. Яг үнэ. Маш тэгээр яг юм шиг тэгээд хүүхдтэйгээ бас зарим хүүхэд ярьж өгдөг хүүхд байдаг тийм хичнээн сонсох байх чинь ярьдаг. Тэн дээр нэрээ яах хэрэгтэй байдаг вэ гэхээр хүүхдийнхаа нөгөө дуртай сэдвийг дуртай сонирхдаг юм мэддэг байх юм бол хүүхд аягүй амархан өөрөө ярьдаг юм билээ. Жишээлх юм бол манай том хүү болохоор ингээд сагс яриад юу за нүдэн сэргээл юусэн. Тэгээд надад ямар ч сонирхолгүй. Тэгэл тэр нь хөндчхөр л оо нүгч өстэй яарч өгөн тэгэл тэр тэгдэг энэ ингэдэг гэл тэр нь яг ингэ сонирхож байгаа юм шиг сонсоо тэ нөгөө охины хувьд болохоор балет яриа салахгүй балет хийдэг байсан тэгэл амар сонирхолгүй бид нарт бол тэ тачхинд л яриа тэгэл ингэ ээж энэ хат энэ ингэж гүжгэлдэг гэл баахан юм уу үзэлэл тэр үед нь ерөөсөө одоо нөгөө бас чи арай хэтрхи явах юма гэл тэ ингэж бас болохгүй мэлээ тэгэл одоо тэрчээр гаргаад сонсоо тэгэл тэр хүн хизээ тэр хэрэгцээ нь дуусгийн тэр үеэрхэн чадвал сонсоол тий. Тэгэх юм бол хүүхд яа юм байхгүй нээлттэй юм аа ярьдаг. Тийм бол тийм байлээ. Би тэрийг бас нөгөө нөгөө багыгаа төрөөд тэгээд манай эн чинь шүү дээ зогсоо зайгүй минут өнгөрөхгүй их ярьдаг байхгүй. Тэгээд би бүр сүулдэ ядраад өрөөр өнгөгөө чи ерөөсөө цааш яв 1 минут надаас холдоод өгөөч гэдээ бүр тэгээд нэг зүг юм айгүй их стресстэй тэгээд нөгөө байнга нэг хөвчдөг байсан байхгүй юу. Тэгээд яасан чинь манай хүүхэд ингээл үй үй ингээл сонсохоор өрөөндөө ганцаараа нэг юм яриа л энэ уйлаад байгаа юм яагаад байгаа. Би яхаар ингээд өөрөө өөртөө ярьдаг бас ээж надтай ингээд сонсохгүй байгаа юм бол хоёлаа яри ээж намайг сонсохгүй байх тэгэхэр хоёлаа ярих хэрэгтэй юм хэрэгтэйгээл нөгөө тогтоомтойгоо тэгээд би ингээд нэг хэсэг тэгээд ингээд надтай ярихгүй ингээд нөгөө өөрийгөө өөр юмтай ингээд айгүй ярьдаг. Тэгээд би гинт хараад өрөвдөд юу вэ би ч одоо хүүхдээ тань зориулах байгаа юм шүү дээ чи одоо ингээд тэгэл ганцаараа өрөөндөө ингээд ганцаараа яриад тэг яг хөө эмчээс нь асуусан баггүй ингээд өөрөө өөртөө айгүй ярддаг болчлоо ингээд айгүй ярддаг нөгөө тоглоомтойгоо ингээд тэгэхээр наа чи айгүй сайн тал санаа зовлтгүй хүүхдийн тарих айгүй сайн өгцсөн байна санаа зовлтгүй гэд тэгжсэн тэгээд санаа амраа сонсоо санаа тэгээд тэрнээс хойш айгүй
асуудлыг хамт ярилцдаг болсон гэж. Тэгээ. Тэгээ. Аа тэгээ дүүгийн загнаар бас намайг бас хилдэг. Наа чин юу ч мэдэхгүй жоохон хөвгчтэй битгий загн чийчсэн өөр юм жоохон байсан л ихтэй. Чийчсэн өөр юу ч мэдэхгүй жоохон байсан адилхан шүү дээ гэдэг. Окей. Тэгэхээр хүүхдээ зогтчихэж байна гэж үү? Яг байна. Аа бид гоё чи. Аа бид. Тэр гурван арга бол бас гоё арга юм тий. Энэ Даниэл дээр хэрэгжүүлэхэд ёстой. Таартай боллоо гэж баярлалаа сууж байна. Даниэл ч одоо 2 нас хүрсэн. За одоо эхэлж тий. Одоо сонсохгүй өөрийгөө тий сонсогддог цаг байгаа байхгүй. Тэгээ бид гуру ялагтчихад юм болгон дээр ялагтчихад за яах вэ гэдэг. За. За баярлалаа. Заавар ярих юм байна. Баяр ярих гэж байна үгүй. Үгүй ээ гоо. Асууч. Атэн нэг дургуучсэн сонсно гэдэг чих. Том ухаан юм байлээ. Энэ би бол насан туршдаа хөлөмбөг гэдэг юм ийм сонирхоод үзээд үзсэн. Хаяа нэг авгаатай юм. Өнөөхөд бол ямар ч сонирхолгүй, ямар ч ойлгомжгүй юм байгаа шүү дээ. Хөлөмбөг яах гээд байгаа ч юм. Өшгөл чад араас нь хөөгөөд идэг тэний хүн шиг гэдэг шиг тий. Тэрийг би эсвэл ямар гоо энэ тий тайгуу ярддаг байсан. Нөгөө төчс бүр гайхацсан үзээд тэгээд төвчээрт ямар төвчээрт сонсдог байсан юм. Би тэгээ өөрөө тэрнийг харьцуулаад сая бодчиход би ямар төвчээргүй юм байсан бол өөрийн нэг дуртай юм ярихт нь яас их байдаг шүү. Бид нар хүүхд төс тий хоорондоо бас тийм ээ. Тийм шүү. Тэр байх юм бай тийм ээ. За хүүхдийн үед бол ханах. Тийм тэгээд өнөөдөр тэгээд маш сайхан биднэрт байгаад мэдээд байгаа юм шиг мөртлөө шийдэж чаддгүй мэдсээрнээ хэрэгжүүлдэггүй тийм ухаарлаас ойлголтоос үнтэй сайхан зөвлөгөөд өгсөн та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд би эцэст нь бидний энэ ухаан болон эзэн бурханаас ирдэл гэж би одоо сүүлд одоо Библийг уншиж эхлээд эзэн бурхантай уулзсан байна. Би үл итгэдэг болсон. Бурхны ухаан бол маш гайхамшигтай хайр, маш гайхамшигтай зөөлөн мөртлөө саглах чуулал, тийм ээ. Маш гүн ухаарл, маш гүн одоо мэдлэг төр юм да, тийм ээ. Тэгээ энэ бүхэн бурхнаас ирдэг нөгөө Уолтер Скотт хэлсэн бид хорвоо дээр ганцхан ном байдаг тэр нь. Бүх ном тэрнээс үдтэй гэдэг шиг гэж хэлсэн байдаг. Тэгэхээр би нэг ишлэл хуваалцчих, нэг номдос хуваалцчих болох нэг гурван ишлэл. Оо тэгэл байх уу? Тургаалт өгс. 2-ын 3 4 5-ыг хэдүүлээ харчих. Сургаалт өгс 2 дугаар бүлгийн 3 4 5. А нэгээсээ ч байж болно. Гэхдээ би та нар нэгээс нь харсан болно шүү. Би энэ 3-аас нь шүү. Хэрв чи ялгах чадварын төлөө чанга дуу ухаархын төлөө дуу хоолойгоо өндөрсгдөг бол бидний тийм юмыг бурхнаас хүлээж асуудаг болов гэсэн үг. Хэрв чи түүнийг цалин цагаан мөнгө мэт ирж нууцлагдсан эрдэн мэт хайдаг бол эзнээс эмээх үг чи ухаарна бурхны мэдлэгийг чи олж авна гэж байна. Гайхамшигтай. Аминь. Яг хэлж байгаагаараа би цаашаа ингээд бодох юм бол айгуу үнэ ухаарлтай тий. Өнөөдрийг бид нэр ярьж байгаа юм тий. Яг таарсан. Тийм байгаа бах. Тэгээд та хоёртаа маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр атхаман. Би нэг ганцхан юм хэлчихье. Аа за тэг. Өөрөө залбирах гэсэн. Мартчих. Нөгөө бид хэд орон динер дээр заавал залбирдаг байхгүй юу? Тэгээ өдөр бол нөгөө нэг ингээл тэ зарим байгаа байхгүй. Тэгээд тэрэн дээр ингээл бид гуру дандаа ээлж залбирдаг. Тэгээд за өнөөдөр чимүнэгийн залбир хайлж тэ одоо тэгээд юг ингээл тэгсээр хагаад хүүхэд аюу сайн залбирдаг гэдэг юм билэ. Тэгээ өөрийнхөө ээлжийг бол угаасаа мэднэ. Бүр ингээл өнөөдөр миний ээлж гэл. Тэгээ ингээд баян ингээл хам залбирсаар хагаад одоо манай Даниэл 3 минут, 5 минут, 7, 10 минут залбирсан ч нөгөө 2 настай хүмүүс нүдэ айнаад ингээл чимээгүй сон.
Тэгээд дуустал амин гэж хэлж дуустал. Тэгээд ингээд бүр багаасаа сурчдээ мэдээ. Тэгэхээр бас хүүхдүүдэд за чиний ялч юу чи энэ сайхан хоолны төлөө бурханд яа талархах гэж чинь тий өнөөдөр бид нар сайхан хоолтой байна, ийм сайхан тайван гэр бүлтэй байна, дүүтэй байна, бүх зүйлтэй найз нөхөд чи ихэ дутагдах юмгүй ийм сайхан бурхан чамд ийм гоё мөгж ах чи энэ талархлаа хэлэхгүй болохгүй. Тэгэхээр хүүхэд бас ингээд бүх юмда талархаж өмийг аягүй талархалтайгаар хүлээж авахад бас аягүй нөлөөлдөг юм байлээ. Тэгээд би тэрийг яг ингээд өдөр болгоо хэрэгжүүлээд яваад тэгээ манай охин чинь нөгөө эхлээ залбирдгуу цухтаад байдаг гэсэн. Одоо бол аягүй тийм хариуцлагатайгаар залбирдаг болонгууд дүүдээ өдгөрлөөд эхлэнгүүт нь бас аягүй бас гоё гоё санагдаж байгаа юм чинь. Тэгэхээр хүүхдүүдээ бас тэгээд залбирвал бас зүгээр юм байна даа гэж бодчихлээ. Аа тэгээд энэ сайн залбирдаг охины ээж сайн залбирдаг байж таараа. Тэр манай отко бол манай залбирлын багийн ахлагч маань юм байгаа. Тэр энэгийн залбирлыг энэ удаагийн хичээлийг хаагаад та залбирч өгөөч ээ гэж хүсэж байна. За байж байгаарай. Би нэг анхаа юм хэлээ тхи. Энэ удаагийн хичээл дээр бид нар гэрийн даалгавар өгөх гэж бэлдсэн. Оо за за. Тэгээд чи яа яа гэдэг юм бэ? Гэрийн даалгавар юу вэ гэхээр та жишээлбэл эхнэр бол тийм нөхрийнхөө одоо хамгийн үнэтэй эрдэнэс мэд тийм тэр гурван сайн зан чанарыг бичээрээ. Тэр нөхцөөг юу эхнэртэй бити үзүүлээрээ. За тэгээд би бас нэг асуулт асуучихаа. За. Эсвэл хэрэггүй юу? Асуу. За анх яг эхнэрээ хараад эсвэл одоо эхнэр нь нөхрөө хараад хамгийн түрүүнд юу нэг таалагдсан бэ? Тэдгийг бодох нь тийм үү? А тийм бодож болно аа би ч хэрэггүй. Дараагийн хичээл дээр бүгдээрээ дараагийн хичээл маань хамгийн сүүлийн хичээл байгаа. Тэгээд дараагийн хичээл дээр хэдүүлээ юу ярих вэ гэхээр одоо нөгөө гэр бүлээс гадуурх гуравдагч харилцаа буюу найз нөхөд тий. За тэгээд одоо баг зэрэг имээ өг хадам гэсэн үгээр яриад тэгээд ерөөхдөө сүүлийн хичээл учраас илүү бүгдээр хоорондоо ярилцсан. А тийм байдлаар явагданаа. Тэгээд гэрийн даалгавраа хийж ирээрээ. Тэрний юу гэхээр та нөхрийнхөө юм уу эхнэрийнхээ одоо эрдэнэс мэт яг тэр хүндээ би за миний нөхөр бол яг нүгээр бол үнэхээр сайхан талтай гэсэн юм гурван чанарыг одоо бичээд а дараагийн саний нэг асуулт байна те. Анх гэрүүл болохдоо яг тэр хүний юу нь хамгийн их танд татагдаж таалагдаж те. Тэр хүнд ингэж одоо суух шалтгаан ч юм болж исэн бэ гэдэг нэг шалтгаан ажиж ирэх нь байна. Тэгээд хань нөхөртөө үзүүлэхгүйгээр. Үзүүлэхгүй гэдэг нь яг ямар очиртэй? Яг хөө тэр тухайн үедээ задлах байхгүй юу? Одоо ингээд би чиний тийм сайн чанарыг битсэн шүү гэж хэлэхгүй. Тийм. Яг тэр задлах гэсэн үг тийм ээ? Тийм. Тэгээ илүү гоё ярилцаад харилцсан ярилцсан тийм хичээл алхахаа тэгээ сүүлийн хичээл дараагийн удаа. За одоо залгирч бол тэрийг хэлэх гэсэн. Зөвхөн отхоо маа тасарсан. Тавгын тасарсан. Тийм ээ. Зэлбрэлтэй гэж хэлсэн. Тавгын тасарсан байна та. Нэг асуудал гарчээ тийм ч. Батрэнд дууссан юм болов. За. Тэгвэл батарейнтэн дууссан гэх юм. За би хаагаан залбирчээ да. Оо мөнхийн эзэн тэнгэрлэг аав минь ээ. Ижи Есүс минь ариун Есүс минь танд бид нар их баярлалаа. Бид нар өнөөдөр эцэг эхчүүд хань үр хүүхдийн харилцааны тухай энэ маш сайхан хичээлийг маш сайхан амьдралын туршлагыг үди бид нар мэдээд байгаа юм шиг мөртлөө хийдгүү үлддгүү. Харин дийлийнх нь барыг бид нэр мэддэггүй тийм зүйлүүдийг маш сайхан жишээгээр хэлж өгсөн баярлалаа. Ярьж өгсөн баярлалаа. Цааш цааш та бид нартай үргэлж хамт байдаг учраас бид нарт улам илүү их мэдүүлж өгнө. Бидний амьдралдаа алдаж онж байгаа бүх зүйлийг бүх ухаарл нь танаас ирдэг учраас та бид нар илүү их зааж сургаж мэдүүлж өгөөрэө. Цогц батар пастор сэвлэмэ хоёр орны дамжуулаад амьдралын бурханлог хүмүүс бид нар яаж хэрхэн сайхан амьдрах вэ? Яаж бид нар ухаарлыг өөртөө авч
ухаарлаа. Авсан ухаарлаа бид нар яаж амьдралдаа хэрэгжүүлж амьдрах вэ гэдгийг улам илүү өгөх гүнзгээс сургаж өгөөрөө. Тэмээс минь танд үнэхээр баярлалаа. Маш их баярлалаа. Энэ бүхнийг би Эцэг Иесусийн төгс хүчтэй гайхамшигт нэр талархан залбирнгуйлаа. Амен. Амен. Наадгүй батарейчин дууссан уу? Тэгсэн шууд тасарсан. Би тас ягэрч яа батарейн дууссан баг. Тогн тасарсан баг гэсэн. Яг л тэгсэн. А дараагийн хэлцэн тэгвэл. Тэгээ дараагийн хичээлдээ залбирлаа. Баярлалаа. Сайн амарцагаарай манайхаа баярлаа. За баяр та маш. А баярлалаа. Аа баяртай цаа манайхаа.